Сайн байцгаана уу? Руна ТV сувагтаад автаа морилцгаано. Өнөөдөр би та бүхэнд Америкийн нэгдсэн улсын нэгэн алдартай тамирчинд тохиолдсон маш харамсалтай хэргийн талаар ярих гад бэлдсэн байгаа. За ингээд ярьж эхлэе. Америкийн нэгдсэн улсын Техас мужид жил болгон хавар Gravel Logs уралдаан болдог. Энэ уралдаан нь англиар Gravel буюу хайрган зам гэсэн үгнээс гаралтай, хайрга чулуутай, овоож товоосон бартаат нилээд өгсөөр замаар дугуйтай тамирчид өөдөө авирч уралддаг тийм тэмцээн байгаа. Энэ уралдаан нь Америкийн нэгдсэн улсад төдийгүй дэлхийд даяар маш алдартай. Анхан шатныхаас нэхлээд нэртэй мэрэгжлийн дугуйчид хүртэл нэг дор цугладаг. Дугуйчдын хувьд бол маш том тэмцээн байгаа. 2022 оны 5 сарын 10-нд 25 настай Мория Вилсон энэ Gravel Logs-д оролдохоор Техас руу нисэж ирдэг. Тэрээр энэ удаагийн тэмцээний хүчтэй өрсөлдөгч гэж хүмүүст нэрлүүлж байсан. Уралдаан болох өдөр нь бол 5 сарын 14-ний өдөр байсан. Өөрөөр хэлбэл бууснасаа 4 хоногийн дараа тэмцээнд орохоор төлөвлөгдсөн байсан. Мория уралдаанаас өмнө найзынхаа очоод бие баг зэрэг суллаж аялалч гэсэндээ баг зэрэг хийж байгаад тэмцээндээ орохоор 4 хоногийн өмнө ирсэн байсан. За Мориагийн тухай танилцуулахад түүний аав Эрик Вилсон Америкийн нэгдсэн улсын үндэсний шгшээн цанын тамирчин байсан. Харин нах зэгч нь Нордикийн цанын тамирчин бөгөөд Олимпийн наадамд 2 удаа оролцож байсан. Удамд амьдсан спортын хүмүүс байсан гэсэн үг. Дээрээс нь түүний төрлөх нутаг Вермонт мужид нь үүл болгон хүн бүхэн цанаар гулгадаг зундаа уулын дугуй маш их хөгжсөн тийм бүс нутаг байгаа. Ингээд Мория байгалийн жамаар анхандаа бол цанын тамирчин болохыг мөрөөдөж байсан. Сургуульд элсэж орохдоо Олимпийн аваргууд маш олноор нь төрүүлсэн элит цаны сургуульд элсэж орсон. Үүнийхээ дараа Америкийн нэгдсэн улсын өсвөрийн улсын аваргад Альфийн цангаар 3 дугаар байр эзэлсэн. Насанд хүрснийхээ дараа Дартмут их сургуульд элсэж Альфийн цанаар үргэлжлүүлэн гулгаж эхэлсэн байгаа. Ингээд ер нь бол түүний спортын карьер нь маш хурдтай дээшээ өсөж хөгжиж байх үедээ спортын карьерт нэг асуудал гарсан. Тэрний юу гэх юм бол шгшээ багийн сонгон шалгаруулалтын өмнө Мория өвдөгний бэртэл авсан. Тэгээ энэ бэртэл нь бол нилээд ноцтой байсан. Үүнээсээ болоод ер нь бол хоошдоо цанаар гулгах ямар ч боломжгүй болсон байгаа. Гэхдээ Мориагийн хувьд бол амархан бууж өгөөгүй, тасралтгүй нөхөн сэргээ хэмчилгээ, булчингийнхаа хүчийг сайжруулахын тулд дугуй унах дасгалыг хийж эхэлсэн. Гэтэл үүнээс ч илүү дугуй спортоор ер нь бол төрөлхийн авиастай гэдэг нь тодорч гарч ирээд тамирчин болохоор шийдэн. Дундаа бол ялангуяа нөгөө Gravel Racing буюу хайрган дугуйн төрөлд орохоор шийдсэн. Мориагийн хувьд болохоор зөвхөн 2022 оны байдлаар л гэхэд маш олон тэмцээнүүдэд орж төрүүлсэн. Түүний чадвах нь бол тэргүүний тамирчидтай харьцуулахад бараг ойролцоо очиж исэн. Түүний гаргасан хамгийн том амжилт нь нэг уралдаанд тэр 1-р байранд ороход 2-р байрын тамирчин нь бүр түүнээс 25 минутын зөрүүтэй барайнд орж ирсэн байгаа. Тэгэхээр бол бүр маш хурдан байсан гэсэн үг. За ингээд Мори Техаст бусан 5 сарын 10-ны орой найзынхаа гэрт ирээд ачаагаа буулгаад тэр дорол шууд унтчихсан. Дараа өдөр нь хотын төвдөх усан бассейнд орж сэлхээр төлөвлөсөн байсан. Ингээд өглөө нь болоод найз нь түүнийг сэрээсэн чинь Мория болохоор нам унтчихсан. Удахгүй чухал тэмцээнтэй юм чиндээ сайн амрах хэрэгтэй баха гэж бодоод найз нь түүнийг сэрээгээгүй гараад явсан байгаа. Ингээд орой 9 цаг 45 минутанд найз нь гэртээ ирсэн. Тэгсэн чинь тэдний бүх гэрэл нь унтраастай байсан. Мория бассейн руу явна гэж хэлсэндээ буцаад ирээгүй байгаа юм бах та гэж бодоод угаалгынхаа өрөөнд ороод шүршүүрт орох гэжсэн чинь угаалгын өрөөнийхэн шалан дээр Мория хөвтөж байсан. Тэгээ түүний хажууд бол бүр маш их хэмжээний цус асгарсан харагдаж байсан. Ингээд Мориагийн найз бол яаралтай цагдаагийн газар руу дуудлага өгсөн. Мориагийн хажууд болохоор 3 бууны сум ингээд унчихсан байсан. Тэгэхээр ер нь бол 3 удаа буунд буудуулж амнасаа алдсан гэдэг нь бол шууд л харагдчихсэн. Толгоор нь 2 удаа, зүрхэн тус газарт нь 1 удаа буудсан байсан. Цагдаа нар ингээд гэр орныг нэгжээд үтсэн чинь Мориагийн өндөр үнэтэй уралдааны дугуй нь алга болсон байсан. Ингээд цагдаа нар болохоор анхан шатны үзлэгээрээ дугуйг нь хулгайлж авах гэж байгаад түүний амь насанд хүрсэн дээрмийн аллага юм байна гэж ер нь бол үзчихсэн боловч удалгүй байшингаас холгүйхан бут сөөгөн дотор түүний дугуйг хайчихсан байгааг нь бол цагдаа нар олж илрүүлсэн. Тэгэхээр ер нь бол энэ дээрмийн хэрэг биш юм байна гэж цагдаа нар үзэж эхэлсэн. За тэгээ найзынх нь гэрийн хаалга нь болохоор ингээд электрон хідэн цагт хүн хаалга онгоолгож орж гарсан нь бүртгэгддэг тийм хаалга байсан. Тэгтэл оройны 8 цаг 36 минутанд Мория гэртээ орж ирсэн нь бол тэрээр батлагдсан байгаа.
Тэгээ үүнээс хойш болохоор 4 минутын дараа хаалга нь дахиад нэг удаа онгоосон болох нь бүртгэгдсэн байсан. Тэгэхээр ер нь бол 4 минутын дараа Мориаг алах гэж исэн хүн орж ирсэн байх магадaltaй болсон. Ингээд мэдээж цагдаа нар бол Мориаг тэр өдөр яг юу хийсэн бэ гэдгийг нь олж илрүүлж эхэлсэн. Тэгэхэд болохоор тэр өдөр Мория 5 цаг 45 минутанд усан бассейнд очисон нь тогтоогдсон. Гэхдээ CCTV-ний бичлэгээр бол харахад Мория ганцаараа байгаагүй, нэг эрэгтэй хүнтэй хамт явж байгаа нь харагдсан байна. За тэр эрэгтэйг ингээд судлаа үзсэн чинь тэр хүн нь бол нэлээд алдартай бас тамирчин байсан. Нэртэй дугуйн тамирчин 35 настай Colin Strickland гэдэг хүн болох нь бол тодорхой болсон. Тэр ч гэсэндээ Мориатай адилхан gravel racer тамирчин байгаа. Тэр дундаа бараг дээд түвшний тамирчин. За ингээд цагдаа нар болохоор маргаашнд буюу 12-нд тэр тамирчны гişт очсон. Мори Вилсон амин насаа алдсан байна гэж хэлэхэд тэрийг сонсмогцол нөгөө тамирчин бүр шоконд орж амаа дараад маш их уйлж эхэлсэн. Өчигдөрхөн л надтай хамт сэлж байсан штэ гэж хэлээд ер нь бол нэлээд цочролд орж байгаа нь харагдсан. Тэгээ түүний үед болохоор яг өөрийнхөө мэдж байгаа бүх үзүүлүүдээ цагдаа нарт хэлж тэдэртэй хамтарч ажиллах болно гэдгээ бас илэрхийлсэн. За ингээд мэдээж түүнээс цагдаа нар бол байцаалт авсан. Тэгэхэд оройн 5 цаг орчим Colin Мориаг авахаар найзынх нь гэрийн гадаа ирсэн. Өөрийнхөө мотоциклтай очисон учраас хойд суулталтаа суулгаад тэр хоёр хамтдаа бассейн руу очисон гэж байгаа. Тэгээ 1-2 цаг орчим бассейнд сэлж байгаад тэгээд бассейнасаа хоёлаа гарч ирээд нилээ өлссөн байсан учраас бассейны ойролцоо байсан хоолны газарт хоол идчихээд тэгээд оройн 8 цаг 35 минутанд Мориаг найзынх нь гэрийн гадаа хөргөж өгөөд буулгаад тэгээд Colin шууд гэрлүүгээ харьсан гэж цагдаа нарт мэдүүлсэн. Тэгээ яг энэ мэдүүлэг нь болохоор CCTV-гээр бас баталгаажаад бүгдээрээ яг Colin үнэн хэлж байгаа нь баталгаажсан. Тэгээд Мориа 8 цаг 36 минутанд гэртээ ороод араас нь 8 цаг 40 минутанд хэн нэгэн орж ирсэн гэсэн үг байгаа. За ингээд CCTV-г шалгаж ирсэн цагдаа нар бол нэг чухал улмөрийг олсон. Colin явснаас яг 1 минутын дараа нөгөө рестораныг тойроод хар өнгийн SUV автомашин гарч ирсэн байгаа. Машины ард дугуйн твш байрлсан байсан. Тэгээд тэр твш нь болохоор нөгөө машины улсын дугаарыг нь халахалчихсан байсан учраас номер нь бол яг сайн харагдахгүй байсан. За тэгээд цагдаа нарын хувьд CCTV-г бүр илүү ингээд сайн шалгасан чинь яг нөгөө Colin Moria хоёрыг хоолнд орж явах үеэр рестораны CCTV-д бол яг тэр машин маш олон удаа бичигдсэн байсан. Тэр хоёрын хоол идж байгаа рестораныг тэр хар машин ингээд олон удаа тойрч байгаа нь бичигдсэн байсан. Тэгээ тэр бичлэгийг ингээ яаралт нягталтал тэр машин ардаа дугуйн твштэй байсан. Аз болоход харин яг нэг өөр өнцгөөс авсан бичлэг дээр нь машины дугаар харагдаж чадсан. Ингээд цагдаа нар бол номероор нь машины эзнийг шуурхаас шалгаж илрүүлэхэд 34 настай Caitlin Armstrong гэдэг хүн болох нь тогтоогдсон байгаа. Кейтлингийн хувьд бол Мориатай ямар ч холбоогүй, тэр хоёр бол бие бинийгээ огт таньдаггүй байсан гэдэг нь батлагдсан. За ингээд цагдаа нар болохоор Кейтлинийг шалгаж үдчих үед хэрэг гарсан үед болохоор Кейтлиний утасны сүлжээнд тасарсан болох нь бол тодорхой болдог. Нэг бол онгоцсон дээрээ тавьсан, нэг бол утсаа унтраасан гэсэн үг. Гэмт хэрэгтнүүд ер нь бол гэмт хэрэг үйлдэлтэй өөрийнхөө хаана байсныг илрүүлэхгүй тулд утсаа маш их унтраадаг. Яг тэр аргатай адилхан цагдаа нарт бол харагдсан. Мөн Кейтлиний нөгөө буцааг дотор хаягдчихсан байсан дугуйны бариулаас нь болохоор Кейтлин DNA илэрсэн байгаа. За тэгээ хэрэгт сэжиглэгдэж байгаа Кейтлиний хувьд болохоор Мичиган мужид төрж өссөн. Харин Мори болохоор Вермонт төрж өссөн учраас тэр хоёрын хувьд бол нэлийн хол амьдардаг байсан учраас би бинийгээ таних магадлалгүй байсан. Кейтлиний хувьд бол угийн идэвхтэй зам аялал дуртай тийм өсгүй байсан. Нэг удаа Байли руу аялалд яваад тэндээ йогоор хичээллээд йогд бол бүр маш дуртай болж ирээд йогийн сургалтанд суугаад сертификат хүртэл авсан байсан. Тэгээ сертификат авсныхаа дараа болохоор Америкийн нэгдсэн улсад йогийн багшаар ажиллахын зэрэгцээ үл хөдлөх хөрөнгийн зуучаар давхар ажилладаг байсан. Хэрэг гарахаас 3 жилийн өмнө буюу 2019 онд Кейтлин нэг залуутай болзооны аппликейшнаар дамжуулан танилцсан байгаа. Хоёулаа идэвхтэй амьдралын хэв маягтай спортоор хичээлэх дуртай байсан учраас тэр хоёр бол бүр маш түргэн дотносож удахгүй хайр сэтгэлийн харилцаатай болсон. Тэр залуу нь болохоор нөгөө Colin гээд тамирчин байсан. Мориатай цуг бассейн цэлээд хоолнд орсон тэр залуу байсан. Кейтлин найз залуугаараа дамжуулан ер нь бол дугуй спортыг бас нэлээд сонирхож эхэлсэн. Ингээд сонирхогчдын уралдаанд хүртэл орж исэн байна. 2020 онд дэлхийд даяараа цар тахал эхэлж Кейтлиний йогийн анги нь бол хичээлэх боломжгүй болж эхлээд санхүүгийн бэрхшээлд орж эхэлсэн. Ингээд Кейтлин найз залуу Колинтойгоо тэр үеэс хамтдаа амьдарч эхэлсэн. Тэгээд үгээр зогсохгүй тэр хоёроос хамтдаа бизнес хийж эхэлсэн. Тэгээ энэ нь ямар бизнес байсан бэ гэм бол хуучин аяллаа машины чиргүүлүүд
тийм аяллаа байшин зэргийг хямд худалдаж аваад тэгээд доторхыг засаж янзлаад өндөр үнээр зардаг тийм ажлыг хийж эхлүүлсэн байгаа. Кейтлиний хувьд болохоор нэлээд идэвхтэй зантай тийм эмэгтэй байсан учраас энэ ажил нь бол түүнтэй маш сайн тохирж исэн. Колины хувьд болохоор голдуу засах, интерьер хийх ажлуудыг нь хариуцаж авдаг байсан. Энэ хоёрын бизнес бол бодсноос илүү амжилттай явж удалгүй тэд хоёр бол илүү том байшин худалдаж авч чадсан. За ингээд удалгүй 2021 он болж тэр хоёр ер нь бол эхлэхээр зорж исэн боловч гинтл Колин баг зэрэг хоёлаа ингээд завсарлага авъя гэж түн хэлсэн. Колин яагаад завсарлага авахыг хүссэн бэ гэвэл Кейтлин бол түүнийг маш их харддаг, маш их хяндаг байсан. Тэгээ яг яадаг байсан бэ гэвэл найз залуугийнхаа машин дээр байршил хянах аппликейшн суулгах, түүний яриаг чагнах, мөрдөх, хинтээ яг хаана юу хийсэн талаар нь бүх зүйлийг нь яг мэдчихий санаа намардаг байсан. Тэгээ энэ нь бол Колинд маш их дарамттай санагдаж эхэлсэн учраас ер нь бол хоёулаа баг зэрэг ингээд харьцаагаа төр хэсэг амарья гэж Кейтлинд бол санал болгосон байгаа. Тэгээ Кейтлиний хувьд болохоор бит хоёрын бүх зүйл тохирдог, сонирхол тохирдог, бизнесээ ч гэсэн хамт хийж байгаа. Тийм учраас над руу буцаад удахгүй хүрээд ирэх байхаа гэж ер нь бол бодоод тэгээд завсарлага авахыг олж зөвшөөрсөн. Гэхдээ одоо Колиныг явуулахаас өмнө Кейтлин болохоор Колины iPad-нд бүх яриаг ингээд чагнадаг тийм төхөөрөмж суулгаад тэгээд түүнийг явуулсан. Тэгэхээр хинтээ холбогдож ийн ямар мессеж чинь гэдэг ер нь бол бүгдийг нь байн хараад байж идэг гэсэн үг. За тэгээд ингэж яхад 2021 оны 9 сарын 10-нд Колин нөгөө өмнө нь нэг тэмцээн болсон дугуйн уралдааны тэр тэмцээнээр Мориата танил. Тэгээд энэ хоёрын хувьд болохоор нэг спортоор хичээлдэг болохоор ярилцах зүйл бол маш ихтэй байсан. Тэгээд дараа нь энэ хоёрын хувьд болохоор 7 хоног болцсон. Гэхдээ эцэст нь бол яг бит хоёр тохирохгүй байна. Зүгээр найзууд байя гэж шийдээд ер нь бол зүгээр найзын харилцаатай тэгээ баг зэрэг хаяа хоорондоо чат бичдэг тийм харилцаатай болсон байсан. Тэгээ энэ нь бол яг нэг тэмцээн уралдааныхаа талаар л хоорондоо чаталдаг байсан. Тэгээ энэ мессежүүдийг нь бол мэдээж найз бүсгүй шалгаж исэн. Тэг үүнийг шалгаад ер нь бол өөр эмэгтэйтэй уулзж яана л гэж тэр шууд бодож исэн. Тэг нэг удаа бол Кейтлин шууд Мориа руу залгаад чи Колинтэй дахиж уулзах юм бол би чамайг ална шүү гэж бүр сүрдүүлж исэн байгаа. За ингээд цаг хугацаа өнгөрөөд 2022 оны 5 сарын 10 болж хэрэг гарснаас үрдэ 2-7 хоногийн дараа Кейтлинийг гол сэжигтнэр үзэж цагдаа нар баривчилсан. Гэхдээ мэдээж бол шууд адалгын гэх тийм нотлох баримт байхгүй байсан. Тийм учраас Кейтлинийг эхний ээлжинд болохоор хулгайн гэмт хэрэг гэж үзээд түүнийг ингээд цагдаагийн газарт дуудаж баривчилсан байгаа. Тэр нь юусэн бэ гэх юм бол өөрийнхөө картаар биш нэг өөр хүний картаар нүүрэндээ ботокс тариулж исэн нь илэрсэн нэг тийм хэрэг байсан. Тэгээ энийгээр нь сэжиглэж ийна гэд түүнийг цагдаагийн газар бол түр саатуулах гад авчирсан байсан. Тэгээд цагдаагийн газартай хугацаандаа бол мэдээж цагдаа нар түүнээс ярилцлага авч явахдаа хэргийг нь хүлээлгэх тийм төлөвлөгөөтэй байсан. Тэгээд тэгж аваад түүнийг баривчилсан цагдаа нар болохоор нөгөө машиныхаа бичлэгийг үзүүлээд энэ таны машин мөн үү гэд асуусан. Тэгсэн чи Кейтлин тийм миний машин мөн байна гэж хүлээн зөвшөөрсөн. Тэгээд тэгвэл чи яага Мориагийн гэрт очисон бэ гэж цагдаа нар шууд асуусан. Тэгсэн чинь Кейтлин бол юу ч хэлэхгүй, ямар ч үг хэлэхгүй ингээд живчмээгүй болчихсон. Тэнгүүд нь цагдаа нар болохоор нөгөө нэг одоо харддаг тэр зангийн хөдөлгөж байгаад хэлүүлэе гэж бодоод танай хуучин найз залуучин Мориата нэлийн дотн харилцаатай бололтой энэ өдөр тэр хоёр хамт уулзаж усанд сэлээд мөн хамтдаа хоол идсэн юм шиг байлээ. Энэ хоёр баг уг нь болцсон юм шиг байлээ гэх тиймэрхүү юм ярьж эхэлсэн. Тэгсэн чинь Кейтлин бол ингээд гинтл бүр маш ууртай царайтай болж царайн дээр нь ууралсан төгссөн тийм сэтгэл хөдлөлүүд гарч эхэлсэн. Тэгээ хэдийгээр юм ярихгүй байгаа ч гэсэндээ биеийн хилэмжүүд нь бол маш ширүүн болж эхэлсэн байгаа. Тэгээ байцаагч нарын хувьд дахиад жаахан шахах юм бол баг хэргийн хадлаар ярьчих юм байна гэд яг үзчихсэн тэр үед цагдаа нарын хувьд маш том алдаа гаргасан байсан. Энэ нь юу вэ гэх юм бол одоо Кейтлинийг байцааж явах явцдаа түүний төрсөн онсаар өдрийг буруу биччихсэн байсан. Тэгээ цагдаа нарын хувьд болохоор яг ингээ буруу мэдээлэлтэй хүнийг байцаах ирэхгүй байдаг учраас түүнийг сулж явуулахаас өөр аргагүй болсон. Кейтлинийг сулж явуулсны дараа Кейтлин Мориаг удаа дараа зандал хийлж байсан баримтууд түүний гэрээг нь шалгаж үзэхэд түүний гэрт нь буу байсан. Тэр бууны сум нь болохоор нөгөө Мориагийн хажууд исэн сумтай яг таарсан байгаа. Ингээд янз бүрийн нотлогоонууд цугларсан учраас цагдаа нар Кейтлинийг баривчлах зөвшөөрөл аваад Кейтлинийг баривчлах гад гэрлүүн очиход Кейтлин аль хэдийн алга болчихсон, гэртээ байхгүйсэн. Тэр бүх сошиал хаягуудаа устгаад машина хямдхан зараад Нью-Йорк руу ниссэн болох нь тодорхой болсон. Нью-Йоркд бунгутаа галт тэргээр Нью-Жерсид байдаг дүүгийнхээ гэрлүү очисон нь хүртэл тогтоогд.
Тэгээ цагдаа нар болохоор мэдээж Нью Жерси рүү түүний дүүгийнх рүү очисон. Тэгэхэд бол дүүгийнхаа гэрт бас байхгүйсэн. Манай эгч Техас руу буцаад явчихсан штэ гэж дүү нь хэлсэн. Би түүнийг онгоцон цуулгаж өгөөд ирсэн гэж хүртэл дүү нь хэлсэн. Тэгээ цагдаа нар болохоор нөгөө бүртгэлээс түүнийг Техас руу буцсан байгаа эсхийг шалгаж үзэхэд Кейтлин Техас руу буцсан бүртгэл байхгүйсэн. Тэгээ цагдаа нар болохоор дүүгийг харсан чинь нэлээд адилхан царайтай байсан болохоор дүүгийнх нь пассвортыг нь асуусан чинь пассворт байхгүйсэн. Тэгээд дүүгийнх нь нэрээр шалгаад үзсэн чинь дүүгийнхаа пассвортаар Коста-Рика руу нэг талын тасалбар аваад явсан болох нь бол бүртгэгдсэн байгаа. Коста-Рика гэдэг газар нь болохоор уул толгод халуун ашаан ширэнгээрээ алдартай тийм газар байгаа. Тэгээд Америкийн нэгдсэн улс биш бүр хаасан Коста-Рика руу явсан учраас одоо тэрийг яаж баривчлана гэд цагдаа нар бол нэлээд сандарч эхэлсэн. За ингээд Кейтлиний найз нөхдүүдээс нь хүртэл ингээд цагдаа нар асуугаад байцаалтаад байж итл нэг найзтайгаа холбогдсон. Тэгээ нэг хостелд амьдарч байгаа гэсэн зүйл хэлсэн болохыг цагдаа нар илрүүлээд Коста-Рика руу явсан маань. Гэтэ Коста-Рика нь болохоор маш олон хостелтэй учраас яг хаана буусныг нь тогтооход бас нэлээд хэцүү байсан. Тэгээ Кейтлиний хараас бол цагдаа нар ингээд маш их хааж явсан. Тэгж жагаад түүнийг Коста-Рикод ч гэсэндээ яг очиод амьдрахын тулд нөгөө йогийнхоо багшийг хийж байгаа гэдгийг нь олж илрүүлж чадсан. Гэхдээ яг хаана хийж байгааг нь барьж юусоо чадахгүйсэн. Тэгээ түүний араас хөөцөл цөөрлөсөн. Тэгээ энд байгаа гэд тэр газар нь очихоор алга болчихно. Дахиад өөр газар байгаагаа очихоор алга болчихдог. Ер нь бол өөрийг нь хайж байгааг мэдээд маш олон газар руу ингээд цугтаад яваад исэн. Тэгээ цагдаа нар бол байнгын ард нь хоцроод исэн байгаа. Цагдаа нар болохоор түүнийг баривчлахын тулд Facebook дээр йогийн багш авна гэсэн өндөр цалинтай авна гэсэн тийм зарыг нийтэлдэг байгаа. Тэгэх юм бол магадгүй Кейтлин мөнгө олох гээд ажиллаж байгаа юм чаа хүрээдэрж магадгүй гэд тийм зарыг тавьсан. Тэгэд нэлээд тоног хүлээсэн боловч ирж уулзж байгаа хүмүүс дотор бол ерөөсөө Кейтлин байхгүйсэн. За тэгээ ер нь цагдаа нар за энэ үр дүнг боллоо, энэ арга болио гэд яг бодож исэн тэр үед нэг эмэгтэй ирсэн. Тэгээ тэр эмэгтэй болохоор өөрийгөө Ари гэж хэлсэн. Тэгээ түүнийг ингээд ажиглахад бол Кейтлинтэй ерөөсөө адилхан биш шал өөр харагдаадсан. Яагаад гэх юм бол хамраа боочсон, битүү боочсон тийм бэнттэй байсан. Тэгээ түүнээс болохоор өсний өнгөн ч гэсэндээ шал өрөнгөтэйсэн. Тэгээ цагдаа нар түүнээс яагаад хамраа боцсон юм бэ гэж асуусан чинь далаа дээр серфинг хийж агаад тэгээ бэртчихсэн юм аа. Тэгээд хамраа болгоцсон байгаа гэж хэлдэг. Тэгээ цагдаа нар болохоор түүнийг бол бүр маш сайн ажиллаж исэн. Тэгж агаад нүдийг нь ингээ хартал яг л Кейтлиний нүд мөн байсан бусад зүйл нь өөр байгаа ч гэсэндээ ер нь бол хүний бүх юм өөрчлөгдсөн ч гэсэндээ ганц яг нүдний харц огт өөрчлөгддөггүй. Тэгээ энийгээр нь ч гэсэндээ цагдаа нар бол маш олон хэрэгтнийг барьдаг тийм туршлагатай. Тэгээ Кейтлиний нүд бол яг л мөн байсан. Ингээд мөрдөгчд бол шууд түүнийг баривчилсан. Кейтлиний үед бол би Ари та нар намайг андуурж ийн гэж мэдээж бол шууд эсэргүүцчихсэн. Тэгтээ бол Кейтлин мөн байсан байгаа. Ингээд хэрэг гарснаас 50 хоногийн дараа Кейтлинийг ууггүй хайсны эцэст ингэж арай хийж баривчилж чадсан. Кейтлиний хувьд болохоор нөгөө Коста-Рика руу ирэнгүүтээ өснийхөө өнгийг өвчлөөд бүр гоо сайхны мэдсэл хүртэл ороод уруулын филлер, дух хөргөлт, хамрын мэдсэл хүртэл орчихсон байсан байгаа. Тэгэхээр ер нь бол танихад нэлээд өөр харагдчихсан гэсэн үг. Тэгээ ингэж явж байхдаа бол йогийн багшаа хийсэрлээсэн байгаа. Йогийн багшаа хийж ер нь бол мөнгө олж амьдарч исэн. За тэгээд цагдаад баригдаад шүүх хурлаа хүлээж байсан Кейтлин 2023 оны 10 сард шоронгоос бүр зүгтсэн байгаа. Тэгээд өсөрч нэг хашаад авч бууж байхдаа хөлөө гэмтээгээд зүгтах оролдлого хийсэн. Тэгтээ бол 10 минутын дотор цагдаа нарт баригдсан. За ингээ 2023 оны 11 сард анхан шатны шүүх хурал нь болоод прокуророос түүнд бол 90 жилийн хорхиалыг оноосон байгаа. Тэгээ одоо болохоор Техаст байдаг эмэгтэйчүүдийн шоронд хоригдож байгаа юм билэ. Тэгээд түүний хувьд болохоор Мориагийн гэр бүлд бол нөхөн төлбөр олгож мөнгө өгөх ёстой байсан. Гэвч яг өөрийнхөө бүх хөрөнгийг дүүгийнхаа нэр дээр бас тэгээ нөгөө хуучин найз залуугийнхаа нэр дээр хуваагаа шилжүүлж гисэн байсан. Өөрийнх нь нэр дээр ямар ч мөнгө байхгүй. Тийм болохоор тэдний гэр бүл тохирогчийн гэр бүлд бол ямар ч мөнгө өгөх боломжгүй гэж одоо гүрээсээр л байгаа юм билэ. Хүмүүсийн хувьд болохоор түүний хуучин найз залуугийн нэрт үнэхээр холбоогүй юу гэдэг дээр бас эргэлдэж байгаа. Үнэхээр холбоогүй байсан бол яагаад одоо тэр Кейтлин өөрийнхөө хөрөнгийг тэр залуу руу ингээд шилжүүлж өвлүүлж байгаа юм бэ? Тэгвэл тэр залуу нь мөнгийг нь авсан юм бол Мориагийн гэр бүлд ч гэсэндээ тэр мөнгийг нь өгж болно штэ. Өөрөөс нь болж ингээд хүн амнасаа алдчихсан байхад гэж хүмүүс бол бас тэр найз залуугийн буруутгаж байгаа. Өнөөдөр би та бүхэнд зориулж ярих хэрэг маань та бүхнийг болгоомжтой байгаасай, сургамж аваасай гэсэн үднээс бэлдсэн нэгэн хэрэг байгаа. За ингээд ярьж эхлэе. Вера 1998 онд Беларусь хотын нийслэл Минскэд төрсөн. Вера бол Сергей, Ольга хоёрын ганц охин байсан.
Тэр бага наснаасаа уран сайхны авьяасаараа онцгоорч, дуулж бүжиглэх дуртай, дуучин болохыг мөрөөддөг охин байсан. Эцэг эх нь охиныхоо мөрөөдлийг идэвхтэй дэмжиж хөгжмийн сургуульд оруулсан. Вера өсвөр наснда сургуулийнхаа хажуугаар зоогийн газарт цагийн ажил хийдэг байсан. Сургууль, ажил, хөгжим гурвыг зэрэг амжуулах амар биш ч гэсэндээ тэр мөрөөдлийнхөө төлөө маш шаргуу хичээдэг байсан. Цаашлаад тэрээр цалингийнхаа нэг хэсгийг ээждээ өгч амжиргаанд нь хүртэл тус нэмэр болдог. Маш сайн охин байсан. Ахлах сургуулаа төгсөөд ихэнх найзууд нь их сургуульд элсэн ч гэсэн Вера их сургуульд ороогүй, орон нутагт болсон шалгаруултуудад орж дуучин болох азаа үзсэн ч гэсэн хүссэн үр дүндээ хүрч чадаагүй. Тиймээс тэр өөр зүйлийг бодож олон дэлхийгээр аялаж тайзан дээр дуулдаг, дуучин болох мөрөөдлөө биелүүлэхээр төлөвлөдөг. Ингээд 2018 он буюу 19 настай Вера хамгийн ихний очих газраа Хятад гэж сонгодог. Дараа нь Сингапур, Вьетнам зэрэг Азийн улсуудыг дамжин амьдрахаар шийдэн аяллаа эхэлсэн. Вера ихэвчлэн бааранд дуулж, хөгжим тоглож, тоглолтын хөлс болон хүмүүсийн өгсөн цайны мөнгөөр амьдардаг байсан. Мөн хаяа загварын ажилч гэсэн хийдэг байсан. Сэтгүүл тайзны тогтмол мэргэжлийн модель биш ч гэсэндээ жижиг реклам сурталчилгаануудад моделийн ажлыг хийж бас өөрийнхөө амжиргаанд тэр мөнгөө зарцуулдаг байсан. Ийм завгүй амьдрал дунд ч гэсэн Вера байнга эцэг эхтэйгээ холбоотой байсан. Байнга аав ээж рүүгээ залгаж мэндийг нь мэдээж өөрийнхөө талаар мэдээлэлээ солилцдог байсан. 2025 он буюу 26 нас хүрч Вера ганцаараа амьдраад 7 жил болсон байсан. Азийн олон орноор аялаж, Оросоор дамжаад нутагтаа буцаж ирсэн ч гэсэн санхүүгийн хувьд хүндхэн байдалд байсан. Тиймээс бааранд тоглож хаяа таарлаж байгаа моделийн ажлыг хийж байсан ч гэсэн орлого нь юусоо хүрэлцэхгүй, тэгээ цалин ч гэсэндээ тогтургүй орлого олох нь маш хэцүү байсан. Тэр үед Вера сошиалаар нэг сайхан санал хүлээж авдаг. Тэр нь ямар санал байсан бэ гэхээр Таиландын нийслэл Бангкокт модель хийх тийм ажлын санал байдаг. Сардаа ойролцоогоор $3,000 заримдаа үүнээс ч дээш олох магадлалтай гэсэн тийм санал байсан. Энэ нь өмнөх моделийн ажлуудаасаа цар хүрээ урамшууллын хувьд ч гэсэн хамаагүй дээр санагдсан. Мөн нэлээд тогтвортой ажил юм шиг, тогтвортой орлого олж чадах юм шиг түүнд сэтгэл төрүүлсэн. Ингээд Вера Азийн маш олон орнуудаар аль хэдийн амьдарч үзсэн туршлагатай учраас Бангкокч гэсэндээ түүнд тийм хол, тийм танил биш санагдаагүй учраас саналыг нь хүлээн зөвшөөрдөг. Ингээд 2025 оны 9 сарын 12-нд Вера Бангкок руу нисэх онгоцонд суусан. Таиландын хил гайлын бүртгэлээр Вера ганцаараа орж ирсэн нь CCTV-гээр нь харагддаг. Нисэх бодлын CCTV-д тэр ганцаараа шалгалт бүртгэлээ хийж байгаа нь харагдсан. Таиландд очиод эхний 7 хоногтоо ямар нэгэн с ิจ гтэй зүйл ажиглагдаагүй. Эцэг эхтэйгээ байнга холбоотой видео колл хийж цаашид Бангкокт яаж амьдрах төлөвлөгөөгөө хүртэл ярилцаж байсан. Гэвч Таиландд ирснээс 8 дахь өдөр буюу 9 сарын 20-нд Вера Таиландаас Мянмарын Янгон руу нислэг хийсэн. Улмаар Мянмарт газарт мөгцөн түүнээс холбоо тасарсан байгаа. Түүнийг бол ер нь барьцаалагдсан гэж үзэж байгаа. Мөрдөгчдийн хэлснээр түүнийг хүний 8-ны бүлэглэлийн ажиллагааны золиос болсон байна гэж үзсэн. Тэг хүний 8-ны нүүл ажиллагаа нь болохоор ерөөсөө аюулгүй хэвийн ажил шиг хүмүүс сэтгэл төрүүлээд тэгээд дууддаг. Вера Таиландд ирээд өөрийгөө модель ажилд авах албан тушаалтай гэж танилцуулсан нэг эмэгтэйтэй кофе шопд уулзсан нь нас кофе шопын CCTV дээр бичигдсэн байсан. Тэг мэдээж тэр кофе шоп маш олон хүмүүс байсан. Тэг ямар с ิจ гтэй зүйл харагдаагүй олон нийтийн газар байсан учраас тэр кофе шопод уулзсан тэр эмэгтэй Вераг яаж ятгаж Мянмар руу явуулсныг нь бол яг нарийн мэдэх боломжгүй ч гэсэндээ CCTV-ний бичлэгээс харахад бол Вера өөрөө Таиландаас Мянмар руу нисэх онгоцон цугаад явж байгаа нь харагдсан. Харин Мянмарт газардсныхаа дараа бол ямар ч ор сургаггүй болж гэмт бүлэглэлд барьцаалагдсан гэж мөрдөгчд үзсэн. Мянмар улсын хувьд болохоор өмнө нь Бирм гэж нэрлэгддэг байсан. Энэ улс байгалийн үзэсгэлэн буддын уламжлалтай ч гэсэндээ 2021 онд цэргийн эргэлт гарснаас хойш иргэний дантай байгаа улс байгаа. Энд нэмэх замбраагүй байдлыг нь далимдуулаад зарим хятадын гэмт бүлэглэлүүд хил орчимд байр сууриа бэхжүүлсэн. Тэд ихэвчлэн хүмүүсийг хулгайлж аван онлайн залилан хийхдээ ашигладаг
Тэгээ энд нь болохоор romance game, voice phishing гэх мэтчлэн гэмт хэрэгүүд ордог байгаа. Тэгээ хүмүүсийг барьцаалаад гадны орны хүмүүс рүү албан хүчээр яриулан мөнгө өөрсдрүүгээ шилжүүлүүлэх тийм ажлыг хийлэгдэг. Мэдээж очмогц нь бүх паспорт, бичиг баримт бүх зүйлсийг нь хурааж аваад гадны хүмүүстэй ямар ч холбоо барих боломжгүй болгодог. Тэгээ Верагийн хувьд болохоор очмогцоо romance scam гэд тэр хэргийг хийх тийм албан шахалтыг барьцаалсан хүмүүсээс авсан нь бол сүлд тодорхой болсон. Мянмарт очсноос хойш ямар ч холбоогүй байх үед нь аав ээж нь бол за очиод ажил ихтэй байгаа юм байлгүй дээ. Эсвэл утас нь эвдэрчихсэн юм болов уу гэж жоохон хүлээсэн ч гэсэндээ 10 сарын 9 хүртэл хүлээж агаад тэгээд охиныгоо ор сургуу алга боллоо гэж цагдаад мэдгдсэн байсан. Ингээд мөрдөн байцаалт эхлэж Верагийн эцэг эх нь Белорусийн элчинд хандсан. Ингээд Тайландын тал бол Вера өөрийн хүслээр Мянмар руу явсан. Алга болсон нь Мянмарт очсны дараах асуудал учраас бид нартай бол ямар ч хамаагүй гэж Тайландын талаас бол үзсэн. Мянмар нь болохоор одоо иргэний дайнтай байгаа учраас гадаадын иргэдэд бол туслах ямар ч боломжгүй гэж бас хариулт өгсөн. Ингээд алга болсноос хойш удалгүй гэмт бүлэглэл Верагийн эцэг эх рүү өөрсдөө холбоо барьсан маа. Бид нар Верагийн эцэг эх рүү ярихдаа охин чинь аль хэдийн 8 насаа алдсан. Охины чинь шарил бидний гарт байна. Та нар охиныхоо шарилыг буцааж авахыг хүсвэл 500 мянган $5 шилжүүл гэж сүрдүүлсэн маа. Эцэг эх нь бол мэдээж энэ мэдээг сонсоод маш их шоконд орсон. Гэхдээ охиныхоо шарилыг авах хэмжээний ийм их мөнгийг босгох боломжгүй учраас тэр хүмүүст хэлж гуйсан ядаж охины минь шарлыг бид нар руу явуулж өгөөч бид нар охиныгоо оршуулах ёстой гэд маш их гуйсан. Гадаад харилцааны сувгаарч гэсэндээ яаж ийж байгаад мөнгө босгож эсвэл хилэлцээр хийхийг оролцсон ч гэсэндээ гэмт итгээдүүд удалгүй дахиж аав ээж рүү холбоо бариад аль хэдийн охины чинь нийт эрхтнийг нь зараад цогцыг нь шатаачсан. Тэгэхээр та нар руу бол буцааж өгөх ямар ч зүйл байхгүй гэж хэлээд холбоо тасалсан маа. За ингээд хэвлэл мэдээлэлээр бол 10 сарын 16-наас эхлээд уг аимшигт хэргийн талаар өргөнөөр мэдээлэл тархаж эхэлсэн. Модель болох хүсэл өөрчлөн Тайланд явсан эмэгтэй Мянмарт барьцаалагдаад барьцаалагчдын гарт аимшигтайгаар амь насаа алдсан. Мөн барьцаалагчдын эцэг эх рүү явуулсан зурвсууд олон нийтэд тарж олон нийтийн анхаарлыг татаж бүр хүмүүс шоконд орсон. Тэгэхинтэй болохоор тэд нар Вераг авчираад romance scam хийх гэж шаардсан. Тэгээ Вера бол тэр ажлыг хийж чадахгүй, ямар ч мөнгийг босгож чадаагүй учраас түүний амь насыг хөнөөсөн байх магадaltaй юм байна гэж юу нь л үзсэн байгаа. Тэгээ гэр бүлийнхнийх нь хувьд бол мэдээж охиныхоо шарилыг авчрахын тулд бол маш олон талаас нь хөөцөлдөж байгаа. Тэгээ Белорусийн гадаад хэргийн яам болохоор олон нийтэд цацагдсан мэдээлэл дотор бас туурхал баталгаажаагүй зүйлс их байна. Вераг яг нас барсан гэж үзээгүй алга болсон гэсэн бүртгэлтэй байгаа. Яг түүний шарил алдсан гэдэг баталгаа нотлогоо гарч ирэх юм бол түүнийг амь насаа алдсан юм байна гэж тооцоод бид нар шарилыг нутаг буцаах ажил дээр шаргуу ажиллах болно гэж мэдгдсэн. Тэгээ энэ нь бол мэдээж маш олон хүмүүсийн дургуутслыг хүргэсэн. Верагийн хэрэг бол зүүн өмнөд Азийн зарим бүсэд тархаж буй хүний 8 онлайн залилангийн сүлжээ ямар ноцтой хэмжээнд хүрснийг тод харуулсан жишээ олсон. Тэгээ мэдээж бол олон улсын дарамт шалгалт таслан зохисох оролдлогууд бол үргэлжлэн хийгдэж байгаа ч гэсэндээ гэмт бүлэглэлүүд байршлаа өөрчлөн үйл ажиллагаагаа үргэлжлүүлсээр л байгаа. Тиймээс хит сайхан нөхцөлтэй өндөр орлоготой тийм санал тавьсан ажлыг гадны орноос тавих юм бол заавал сэжиглэж үзэх ёстой. Мөн ганцаараа шийдэхийн оронд гэр бүлтэйгээ хангалттай ярилцаж санал болгож буй байгууллага, ажил, хөлс, виз, гэрээ гэх мэт зүйлийг нь наривчлан шалгах шаардлагатай гэдгийг бол энэ хэрэг харуулж байгаа. За тэгээ энэ хэрэгтэй бол ижил төстэй тохиолдлууд бас нэлээд олон гарч исэн. 2025 оны 1 сард хятадын жүжигчин Вансийн мөн киноны ажил гэсэн нэрийдлэр Тайланд явж тэндээсээ бас Мянмар руу хулгайлагдсан ч гэсэндээ найз бүсгүйгийнх нь маш хурдан шуурхай мэдээлсний үндсэн дээрээс аврагдаж чадсан. Мөн 24 настай Орос эмэгтэй Дарья моделийн ажилд урагдаад Тайландд очоод мөн Мянмарын хил орчимд гэмт бүлэглэлүүдэд барьцаалагдсан. Түүнийг бол Верагийн нэгэн адилаар онлайнаар ирчүүдтэй холбогдож мөнгө авах тийм хэргийг хийхийг шахсан ч гэсэндээ Оросын холбооны улсын гадаад хэргийн яам бол маш сайн ажилласны үндсэн дээр охиныг бас аварч чадсан юм тохиолдол байсан. Тэгээ харамсалтай нь бол Белорусийн засгийн газар болохоор Вера охины амь насыг аварч чадаагүй. Үнэхээр харамсалтай юм хэрэг байгаа. Тэгээ энэ мэтчлэн бол энэ гэмт бүлэглэлүүд сүүлийн үед бол маш олон хүмүүсийг ашиглаж хулгайлах барьцаалах хэрэгүүдийг хийж байгаа. Солонгосоос ч гэсэндээ маш олон хүмүүс барьцаалагдаж амь насаа алдсан юм хэрэгүүд гарч байгаа. Өнөөдөр би та бүхэндээ Колумбусын Богота хотод гарсан
нэгэн алдартай DJ-д тохиолдсон харамсалтай явдлын талаар ярих гад бэлтлээ. 2023 оны 1 сар Колумбийн Богота хотод нэг орон гэргүй хүн гудамжинд том хогийн савыг ухан хэрэг болох юм байна уу гэж хайж явсан. Гэтэл нэлээд шинэвтер харагдах аяллаа цүнх тэнд харагдсан. Цүнхийг бариад хартал цүнх баг зэрэг онгорхой байсан. Тэгээ завсарлуу ингээ харсан чинь завсраас нь хүний толгой шиг зүйл цухаж харагдсан. Тэр хүн мэдээж маш их айн шууд цагдаа руу дуудлага өгсөн. Ингээд цагдаа нар ирж цүнхийг шалгаж үздэл цүнхэн дотор боомлогдож нас барсан залуу эмэгтэйн зогцос байсан. Цүнхнээс олдсон бүсгүй хэн болохыг нь олж илрүүлэхэд Валентина Трес гэдэг нэртэй тэр үедээ 21 настай эмэгтэй байсан. За тэг яагаад ийм хэрэг гарах болсон? Валентинад юу тохиолдсон талаар ярьж эхлэе. Валентина 2001 оны 12 сарын 16-нд Колумбийн нийслэл Боготад төрсөн. Дээрээ нэг ахтай, ахыг нь Даниэл гэдэг. Тэдний эцэг эх нь тэр хоёрыг баг байхад нь салцгаан, ээж нь дахин өөр хүнтэй гэрэлснээр доороо 2 эрэгтэй дүүтэй болсон. Гэтэ шинэ эцэг нь бараг гэртээ байдаггүйтэй ижил байсан. Бүхнийг ээж нь ганцаараа нуруунд дээрээ үүрч гэр орны ажил, мөнгө төгрөг олох гээд бүгдийг ээж нь хийдэг байсан. Валентина ядуу зүдүү орчинд өсөж торинсон. Ээж нь амсхийг завгүй ажиллаж гэр бүлдээ хамаг чадлаар зориулдаг байсан. Ээж нь амралт зугаалга, кино үзэх, гадуур хооллох гэх зүйлийг бол бүр өрөөсөө хийж үзэж байгаагүй. Тийм учраас Валентина ч гэсэндээ том болоод ээжигээ хийж үзээгүй бүх зүйлийг нь хийлгэнэ гэсэн хүсэл мөрөөдөлтэй охин байсан. Валентинагийн ах Даниэл хэлэхдээ манай ээж бол гэр бүлийн маань тулгуур баг нь бүхнийг ганцаараа нуруунд дээрээ үрч биднийг өсгсөн гэж ээжийнхээ талаар ярьдаг. Валентина Даниэл хоёрын хувьд бол хоёулаа ээжтэй маш их баярлаж хурдхан шиг том болоод ээжтэй туслах юмсан гэж хоёулаа мөрөөдөж том болцгоосон. Валентинагийн хамгийн дуртай зүйл нь хөгжим, мөн гоёж гангалах дуртай, энтертайнментийн салбарт өөрийгөө таниулахыг хүсдэг охин байсан. Хуулиар 18 наснаас доош настай бол клуб болон баар орох боломжгүй ч гэсэндээ заримдаа клубт иргэний үнэлгээг нь шалгахгүйгээр оруулах тохиолдлууд байдаг байсан. Тэгээ энийг нь талимдуулан Валентина өөрийнхөө дуртай хөгжмийг сонсох гэж баарнд нэлээд ордог байсан. Нэг шөнө Валентина найзуудтайгаа клубт байж байгаад нэг эрэгтэйтэй танилцдаг. Тэр эрэгтэйгийн хувьд болохоор Валентина амжилтанд хүрэхэх хүсэл тэмүүлэлтэй охин гэдгийг нь олж харж мэдэрсэн. Түүний нэрийг Пабло Силва гэдэг нас тогтсон бизнес эрхэлдэг хүн байсан. Валентина болоод Пабло хоёрын яриа бол бүр нэлээд нийлж маш сайн тохирч удалгүй тэр хоёр бол тэр баарнд танилцсанаас хойш дотносож эхэлсэн. Валентина Паблод DJ болох мөрөөдөлтэй гэж юу нэрээдүгийнхаа өөрийнхөө хүсэл мөрөөдлийн талаар маш их ярьдаг байсан. Пабло түүний хүсэл мөрөөдөл нөөц бололцоог нь олж хараад Колумбод хамгийн нэртэй DJ-гээр хичээл заалган мөрөөдөл рүү нь хөтлөхөд санхүүгээрч гэсэндээ дэмжих тийм саналыг Валентинад тавьдаг. Тэр хоёрын хувьд бол хоорондоо маш сайн ойлголцож санаа нийлдэг байсан учраас бит хоёр ер нь бол хувь тавилан юм байна гэж эхлэн тэр өдрөөс хойш хоорондоо дотн бол үерхэж эхэлцгээсэн. Пабло үүнээс хойш Валентинагийн бараг менежер шиг л бүх хуваарийг нь зохицуулж нэр хүндтэй DJ болоогүй байсан ч гэсэндээ тайзан дээр тоглох бүхэл боломжуудыг нь түүнд олж өгч тасралтгүй түүнийг дэмждэг байсан. Ингээд энэ дэмжлэгийн ачаар Валентинагийн нэр хүнд ч гэсэндээ аажмаар өсөж эхэлсэн. DJ-гээр агаас сурч байхдаа Валентина гадаад паспорт дээрээ олон улсын тамга дүүрэнд даруулахыг хүсдэгэ гэж ярьдаг байсан. Удалгүй энэ мөрөөдөл нь ч гэсэндээ бодит байдал болж эхэлсэн. Валентина Колумбийн нэртэй клуб, фестивалуудаас гадна удалгүй Чили, Мексик, Бразил, Перу гэх улсууд руу DJ хийхээр явдаг болж эхэлсэн. Ингээд жинхэнэ уран бүтээлч юу нь болж эхэлсэн гэсэн үг. Түүний сошиал хаягийг дагагчид нь өдөр өдрөөр өсөж 2019 онд Колумбия Dance Awards-оос шагнал хүртэн албан ёсоор чадвараа хүлээн зөвшөөрүүлсэн уран бүтээлч болж чадсан. Үүнийгээ дагаад Валентинагийн орлого нь ч гэсэндээ мэдэгдэхүй өсөж эхэлсэн. Валентина багын мөрөөдлөө биелүүлж ээжийнхээ ачааг үүрэлцэж эхэлсэн. Тогтмол ээждээ мөнгө өгөн дүүнэрийгээ дагуулж гадуур хооллож кино үзүүлэн гэр бүлийнхэндээ бол маш их дэмжлэг болж эхэлсэн. Түүний ах Даниэл хэлэхдээ Валентина DJ ажлаа маш хариуцлагатай хийдгээ, бүр мэрэгжлийн хийдэг байсан. Найзуудтайгаа наригж хөгжилдөх дуртай ч гэсэндээ ажилтаа үедээ бол яг л ажиллаа хийдэг байсан. Тоглолттой өдрөө бол огт согтууруулах бодис
хэрэгэлдэггүй байсан. Ажлаа дуусгаад л шууд гэртээ хардаг байсан. Мөнгөө маш их гамандаг, гэр бүлийнхэндээгээ зарцуулдаг байсан. Үүнийхээ зэрэгцээ олон зүйлийг суралцаж эхэлсэн. Олон улсын худалдаа, бизнесийг судлаж, хооштой бол ер нь бизнесмен болно гэж зорддог байсан гэж ах нь ярьсан. Валентинагийн ер нь бол мөрөөдөл нь ээжтэй том байшин авч өгөх мөрөөдөлтэй байсан. Тийм учраас бизнес хийгээд ер нь ээжтэй том байшин авч өгнө гэж зорьсон байсан. Мэдээж Валентинагийн энэ амжилтанд хүрэхэд нь бол Паблогийн үүрэг маш их байсан. Валентина өөрөө зүтгээгүй бол боломж ирэхгүй. Гэхдээ Пабло жинхнээсээ түүнийг хайрлаж түүнд маш их тусалдаг байсан. Тэгээ Валентина олонд танигдахын хэрээр дэлхийн олон улсууд руу явж DJ хийж 7 хоногт бараг 3 тоглолт хийгээд байнга завгүй болж эхэлсэн. Тэр үед Паблогийн бизнес ч гэсэндээ нэлээд томрон сард 2 удаа Валентинатай уулзах завтай маш завгүй болж эхэлсэн. Ингээд тэр хоёрын хамтдаа өнгөрүүлэх цаг нь багасах тусмаа харилцаа нь ер нь бол нэлээд хөндөрч 4 жил үерхсний эцэст тэр хоёр салахаар шийдцгээсэн. Паблогийн хувьд бол Валентинагаас 20 гаруй насаар ах байсан. Хэдийгээр тэр хоёрын хувьд насны зөрүү маш их байсан ч гэсэндээ Паблогийн хувьд бол Валентинаг өшөө илүү амжилтанд хүрээсэй гэж бодон маш сайн дэмждэг, найз нь болж үлдэж чадсан байна. 2022 оны 3 сард Валентина болзооны аппликейшнаар Джон гэдэг эрэгтэйтэй танилцсан. Джонны жинхэнэ нэр нь болохоор Джон Нельсон Прус гэдэг нэртэй 34 настай эрэгтэй байсан. Аппликейшнд анхны ярианаасаа тэр хоёрын яриа бол бүр маш сайн нийл өдөр болгон бараг чаталдаг болж эхэлсэн. Джон бол Колумбод амьдардаг хүн байгаагүй, өөр улсын иргэн байсан. Джон боддоор Валентинатай хоёулаа яг уулзъя гэж хэлсэн. Тэр үед болохоор Валентина энэ хүнтэй үнэхээр уулзах ёстой юу, аюултай болов өөр улсын хүн штэ гэж нэлийн эргэлзэж бодож байгаа. Чи хэрвээ надтай уулзахыг хүсэж байгаа юм бол манай улс руу Колумб руу хүрээд ирээч. Тэгээ хоёлаа энд уулзъя гэсэн саналыг тавьсан байгаа. Яагаад гэх юм бол түүний төрсөн нутаг гэр бүл найз нөхдөд нь байгаа учраас арай илүү аюул багтай гэж Валентина үзсэн. Тэгээ Джон ч гэсэндээ тэгье би Колумбод явж очиа гэд Колумбод ирж Валентинатай уулзахаар болсон. 2022 оны 5 сард Джон Колумбод ирж тэр хоёр уулзсан, орой хоолнд орсон. Маргааш нь Мексикийн Канкун гэдэг газар руу тэр хоёр хамтдаа 10 хоногийн аялал хийхээр явцгаасан. Джонны төрсөн өдрийг ер нь бол тэмдэглэх зорилготой байсан. Тухайн үед бол Джонны төрсөн өдөр болох гэжсэн тийм үе байсан. За энэ хоёрын явсан Канкун гэдэг газар нь болохоор ер нь бол хосуудын бал сараа их хийдэг нэлээд тийм романтик газар байсан. Аяллаа туршвал Джон Валентинад маш сайн хандаж, түшигтэй хандаж байсан. Тэгээ Валентина болохоор энэ хүн нэрэл дажгүй хүү юм байна гэж Валентинад Джон бол маш таалагдж эхэлсэн. Тэр бүр найздаа цагаан мартай ханхуу гарч ирсэн гэж хүртэл ярьсан байсан. Джонны хувьд болохоор өмнө нь нэг удаа гэрлэж байсан 3 хүүхэдтэй одоо ер нь бол гэр бүлээсээ салах явцдаа явж байгаа. Хүүхдүүдийг нээж насарж байгаа гэж Валентинад хэлсэн. Ингээд тэдний ер нь бол алсын харилцааны үе ирэхэд энэ үеэс эхэлсэн. Джон бэлэг, мөнгө гэд бүхэл зүйлийг бол Валентинад зарцуулдаг байсан. Би чамд бол бүр маш их хайртай гэд өөрийнхөө хайрыг бол бүр байнга илэрхийлдэг болж эхэлсэн. Ингээд 3 сар өнгөрөөд 4 дахь сараас Джонны жинхэнэ дүр төрх бол нэлээд цухалзаж эхэлсэн. Тэр нь байсан бэ гэхээр хит өмчлөх, хайртай бүсгүйдээ үл итгэх, үргэлж цагдах дэм зан чанарууд гарч ирсэн. 2022 оны 9 сард Джон Валентинад хэлэлгүйгээр Колумбиад ирж Airbnb-гээр урт хугацаагаар байр түрээсэлсэн байсан. Ингээд түүний гинт ирсэнд бол Валентина нэлээд цацсан ч гэсэндээ надтай уулзах гэж ирсэн юм чин дээ гэд сайнаар хүлээж аваад тэгээ тэр хоёр бол хамтдаа цагийг өнгөрөөж, морь унаж, гадуур хооллож, хотоор хамтдаа зугаалж цагийг өнгөрөөж исэн. Тэгээ энэ үед болохоор Валентина найз нөхөд гэр бүлдээ Джоныг албан ёсоор танилцуулж, Джон ч гэсэндээ маш ёс зүйтэй боловсон тэдний гэр бүлийнхэн болоод найз нөхдөд хандаж исэн. Ээжд нь санаа зовлтгүй би Валентинад маш их хайртай гэд орчуулгын аппликейшн ашиглаад ээжтэй нь бүр ингээ харьцах гад олон зүйл ярих гад хичээж исэн. Тэгээ энэ нь бол ээжд нь нэлээд таалагдсан. Уг нь бол анхандаа гадаад хүн тэгээд охиноос нь насаар нэлээд бас ах гэж санаа зовж исэн ч гэсэндээ уулзсныхаа дараа болохоро ер нь нэлээд соёлтой сайн залуу юм байна гэж ээж нь дүгнсэн байсан. За тэгээд энэ хоёр хэсэг хугацааг хамтдаа өнгөрөөж агаад Джон өөрийнхөө улс руу буцсан. Түүнийг буцсны дараа болохоор Валентина хүүхд томруулах мэдсэл хийлгсэн. Зардлыг нь бол Джон бүгднгийн Валентинад өгсөн. Тэгээд хагалгааны зардлаас гадна бэлэг, цүнх, утас, брендинг маш олон зүйлсүүдийг Валентинад авч өгдөг байсан. Тэгээд энэ бүх бэлэг сэлтүүдээ болохоор Валентина Instagram хаягн дээрээ бол нэлээд тавьдаг байсан. Үүнийг нь X найз залуу болох нөгөө Пабло нь хараад
Валентинаг бол яаж хичээж мөнгө олох гэж мөнгөө яаж гамнаж амьдардаг байсныг нь мэддэг байсан болохоор нэлийн санаа зовоод Валентина руу холбогдоод яаж шууд амьдарч байгаа талаар нь асууж исэн. Тэгээ энэ үед болохоор Валентина би гайгүй нэлийн аз жаргалтай байгаа, бүх зүйл сайн байгаа гэж хэлж исэн. Гэвч цаг хугацаа өнгөрөх тусам Жонни хит их хардах нь бол бүр уламл ихсэж Валентинаг нэлийн дарамтлагдаг болж эхэлсэн. Эхэндээ болохоор хайртай болохоор ингэж байгаа бахаа гэд Валентина бол уучилдаг байсан боловч аажмаар бүр нэлийн хэцүү болж эхэлсэн. Жонни хувьд Валентинагийн сошиалыг нь бүр шалгаад дагагч бүрийг нь энэ хийн гэж асууж пост хийхийн өмнө заавал надад үзүүл гэдэг болоод өдөржин хаана явсныг нь байнга зургаар баталгаажуулж тайлагнуулж үзхийг шаарддаг болсон. Тэгээд үүгээр зогсохгүй бүр хувийн мөртөгч хөслөөд Валентинаг өдөр бүр мөчгөж эхэлсэн. Гэхдээ Жонни с сэжиг бол зарим талаар буруу байгаагүй. 2022 оны 11 сард Валентина өөр нэг залуутай аялалд явсан байсныг нь Жонни хүсэлсэн мөрдөгч олж илрүүлсэн. Валентинатай туг явсан залуугийн нэр болохоор Сантьяго Луна гэдэг залуу байсан. Тэгээд түүний хувьд болохоор сошиал дээрээ маш олон дагагчтай бизнес эрхэлдэг нэлийн царайлаг тийм залуу байсан. Валентинатай 2021 оны 10 сараас уулзаад салж нийлж ирсэн. Ер нь бол нэлийн докторгүй харилцаатай байсан. Жонтой танилцахаас өмнө бол үерхчихсэн залуу нь гэсэн үг байгаа. Гэхдээ Сантьягогийн хувьд болохоор Валентинатай ингэж салж нийлж байгаа энэ харилцаанд дунд нь Жон Валентинатай давхар үерхчихсэн гэсэн үг. Гэхдээ Валентина бол мэдээж Сантьягод Жонни талаар ерөөсөө яриаггүй байсан. Тэгээ Сантьягогийн хувьд ч гэсэндээ Валентина брендинг зүйлсүүдийг маш их хэрэглэх болж мэдсэлт хүртэл орсныг нь хараад чи яаж ийм их мөнгөтэй болоод байгаа юм бэ гэж асуухад нь Валентина би олон газруудад DJ хийж байгаа. Тэгээ тэр мөнгөө цуглуулж агаад гоо сайхны хагалгаа хийлгсэн. Бас өөртөө нэлээ мөнгө зарцуулж байгаа гэж Сантьягод ярьж исэн. Тэгээ Жонни хувьд болохоор Валентинад амжиргааны зардал гэж сар болгон $1000 MoneyGram үйлчилгээ ашиглаж шилжүүлдэг байсан. Тэгээ энэ MoneyGram гэдэг үйлчилгээ болохоор зөвхөн мөнгө шилжүүлж байгаа хүний яг тэр заасан байршлаас нь очиж мөнгийг авах ёстой тийм байдаг. Тэгээ нэг удаа болохоор ингээд Жон Валентинаг руу $1000 шилжүүлэх гээд байжсэн чинь Валентина би яг энэ үеэр ингээд Боготод байхгүй юм байна. Тэгэхээр чи манай найз Сильванагийн данс руу ингээд шилжүүлчихээ. Тэгээ Сильвана очиод аваад надад өгөх байхаа гэж хэлсэн. Тэгээд Жон болохоор түүний хэлсний дагуу Сильвана буюу найз руу мөнгө шилжүүлсэн. Тэгээд мөнгө шилжүүлсний дараа болохоор Жон нөгөө Валентинаг мөрдөгчөөсөө өөр залуутай аяллаар явсан талаар нь олж сонсоод бүр маш их ууралсан. Ер нь бол намайг ашиглаж байгаа юм байна. Тэгээ аяллаар явчихад тэгээ энийгээ надад худлаагаасаа тоглолтоор явсан гэж хэлээд мөнгө хүртэл шилжүүлүүлж авсан юм байна гэд бүр маш их ууралсан. Тэгээ Жон бол мэдээж уураа барьж чадахгүй Валентина руу залгаж түүн рүү хашгирч чи намайг хуурсан байна гэж маш их ууралсан. Утасны цанаас тэгээ энэ үед болохоор Валентина маш их айж за ер нь бол харилцаагаа таслая гэж бодоод Жонд салъя гэж хэлээд сошиал хаягаасаа Жонны хаягуудыг бүгдийг нь блоклчихсан байна. Гэвч удалгүй Жон Валентинаг буцаж гуйж эхлэн бэлэгсэлт янз бүрийн зүйл явуулаад уучлалт гуйгаад хоёлаа ер нь хамтдаа амьдарч эхлэе. Би ер нь чамайг одоо ингэж дахиж хардахгүй. Хоёлаа шинэ орон сууцанд ороод хамтдаа амьдрал эхлэе гэж ятгах эхэлсэн. Валентинагийн хувьд болохоор түүний гуйлт нь уяраад 2022 оны 12 сард Жонтой дахиж уулзаж эхэлсэн. Ингээд Жонны хувьд болохоор 2023 оны 1 сарын 20-нд Колумб руу бүр нүүж ирээд тэгээ Валентинатай хамтдаа шинэ амьдралаа эхэлье гэж түүнд амлаад тэр хүртэл өөрийнхөө ажил амьдралыг цэцлэгээр болсон. Харин Жон эрхийн өмнөх өдрүүдэд буюу 18-19-нд бол Валентина Сантьяготой хамт байсан. Тэгэхээр Жонтой хамт амьдрах байгаа хэрнээсээ Сантьягогоос бас харилцаагаа албан ёсоор таслаагүй байсан гэсэн үг байгаа. Тэгээ Жонны хувьд болохоор уг нь 20-нд ирээд тэр хоёр хамтдаа шинэ байр руу нүүж орох ёстой байсан боловч 19-нд буюу нэг өдрийн өмнө Жон Колумбод ирсэн. Тэгээд Валентина руу залгаад би ирчихлээ. Одоо хоёлаа уулзъя гэж хэлсэн. Тэгсэн чинь Валентина бол бүр маш их сандраад өө би чамайг маргааш ирнэ гэж бодсон штэ. Би өнөөдөр төлөвлөгөөтэй ажилтай байгаа. Туцалж чадахгүй нэ. Маргааш уулзъя гэж хэлсэн. Тэгээ энэ үед бол Сантьяготой хамт байсан гэдэг нь бол сүүлд илэрсэн. Тухайн үед болохоор Валентина Сантьягод би ганцаараа байр төрөлсөлж амжирах гэж байгаа, муур тижээх гэж байгаа гэж хэлснээр дараа нь удалгүй би найзтайгаа байр төрөлсөлж амжирах гэж байгаа гэдэг ингээ янз бүрийн худлаа зүйлсүүдийг Сантьягод яриад исэн. Тэрийг болохоор дараа нь Сантьяго гэрчилж ярьж исэн. За ингээд 2023 оны 1 сарын 20 Жон Валентина хоёр шинэ байранд хамтдаа амьдралаа эхлүүлэх өдөр байсан. Валентина өглөөнөөс эхлэн нүүх бэлтгэлээ хийж 18 цаг орчим Жонтой уулзсан.
Ингээд тэр хоёр шинэ байрандаа орохоор машин дотор явж байхдаа ээж рүүгээ бүр видео бичлэг явуулж ээжээ бит хоёр шинэ гэрлүүгээ нүүж явнаа гэд машин дүүрэн тийшийг харагдуулсан тийм бичлэг явуулсан. 19 цаг 18 минутанд байшингийн CCTV дээр хоёулаа ачаатайгаа гэрлүүгөө орж байгаа нь бол бичигдсэн байсан. Джон 19-нд Колумбод ирэхдээ мансууруулах бодис худалдаж авсан байсан. Тэгээ тэр хоёр болохоор 20-нд гэртээ нүүж ормогцоо хамтдаа мансууруулах бодис хэрэгэлсэн. Дараа нь тэр хоёр текила ууж сүши идэхээр ресторан руу явцгаасан. Үүнийхээ дараа болохоор шөнийн клуб руу Uber дуудаад явсан. Uber-ийн жолоочийн хэлснээр Валентина аппликейшн дээр жолооч руу би аюулд байна гэсэн мессежийг явуулсан. Тэгээд машинд суумгцсан жолооч болохоор чи зүгээр үү гэд асуусан чи Валентина би яагаад тийм мессеж бичсэн болоо дарагдчихсан юм бах та би зүгээрээ гэж таксины жолоочод хэлсэн. Тэгээ энэ үед болохоор магадгүй Валентина аюулд учирсан байсан байх магадлалтай. Тэр хоёр шөнийн 3 цаг 50 минутанд клубт ирсэн. Валентина болохоор тэнд DJ хийх ёстой байсан учраас DJ ажиллаа хийгээд Джон түүнийг бол хүлээж суусан. DJ-гийнхаа ажлыг дуусны дараа клубын ажилтнуудтай оффист нь дарс баг зэрэг мансууруулах бодис тэд хамтдаа хэрглэж сууцгааж байгаад Валентина DJ хийсэн төлбөрөө аваад хоёул 06 цаг 50 минутанд гэрлүүгээ буцаж ирцгээсэн. Энэ хооронд болохоор Валентина найз Сильвана руугаа Джон бодис хэрэглэхээрээ маш сонирм ааштай болчих юмаа гэж мессежийг бичсэн байсан. Өглөөний 7 цаг 42 минутанд Валентина Сантьяго буюу өмнө нь уулзчихсан залуу руугаа өглөөний минь сайхан өглөө байна гэж мессеж бичсэн. Гэхдээ энэ мессежинд нь бол Сантьяго хариулаагүй. Тэгээ өмнөх оройн болохоор Валентина шиний зураг Instagram дээр постлсан. Тэгээ энэ үед нь болохоор Сантьяго чи хинтээ байгаа юм бэ гэд асуусан чинь зүгээр найзуудтайгаа байна гэж хэлсэндээ Сантьяго болохоор худлаа яриад гэсэн чинь чи ч гэсэн эмэгтэй найзуудтайгаа уулздаг үсттэй би бас эрэгтэй найзуудтайгаа уулзж байна гэх тэр хоёр мессежээр баг зэрэг муудалцсан байсан. Тэгээ 21-ийнхаа өдөр болохоор тэр хоёр баг гэрээсээ гараагүй гарч байгаа тийм бичлэг CCTV-д үлдээгүй. Тэгээ Джонни хэлж байгаагаар болохоор тэр өдөр тэр хоёр гэртээ арх уугаад мансууруулах байцаас хэрэгэлсэн гэж хэлсэн. Оройны 22 цаг 43 минутанд орцны CCTV дээр Джон хүргэлтийн хоол хүлээж авч байгаа нь харагдсан. Тэгээд Валентина болохоор яг түүнийг хоол авах гэж зогсож хоорондоор түр гадагшаа гараад буцаж ирж байгаа нь бас бичигдсэн байсан. Тэр орой Валентина ах Даниэлтайгаа видео дуудлага хийж ярангаа Джоныг бас харуулсан. Бас тэр орой ээж рүүгээ ээжээ амьдрал амар биш юм аа. Бүх зүйл өөрийн гэсэн төлөөстэй байх юм гэсэн мессежийг явуулсан. Тэгсэн чинь ээж нь болохоор чи бидэнд хангалттай ихийг өгсөн. Одоо нэмж өгөх одоо өөрийнхөө амьдралд мөнгөө зарцуулаа гэж бичсэн. Тэгээ энэ нь болохоор яг ээж охин хоёрын хоорондоо бичсэн хамгийн сүүлчийн мессежүүд байсан. 1 сарын 22-ны өглөөний 9 цагт CCTV дээр Джон 2 том хогны уут барьчихсан машины зогсоол руу бууж байгаа нь харагдсан. Дараа нь дахиж дээшээ гарч ирээд 2 аяллаа цүнх мөн жижиг цүнхнүүд аваад гарч ирж байгаа нь бичигдсэн байсан. 10 цаг 1 минутанд хамгийн сүүлд дэлгүүрийн худалдааны тэрэгэн дээр авдар шиг том аяллаа цүнх үүргэвч ачаад явж байгаа нь харагдсан. Тэгээ тэр том цүнхэн дотор бол Валентинагийн цогцос байсан. Тэгээ яг тэр цүнхэн дотор нь болохоор Валентинагийн цогцос багтахгүй толгой хүзүүн цухууж байсан ч гэсэндээ яг Джон болохоор тэр хэсгийн камерт харагдуулахгүй тулд дээрээс нь нэг саарал бүтээлэг ингээд тавьчихсан байсан. Джон зогсоол дээр эргэж тойрч хүн байгаа эсхийг ажиглаж байгаад цүнхийг машин руугаа өргөж тавиад машинаа унаад зогсоолоос гарч явж байгаа нь бичигдсэн байна. Тэгээ Джонны хувьд болохоор Валентинад энэ байранда шинэ амьдрал эхэлнэ гэж ярьж исэн боловч яг үнэн хэрэгтээ болохоор энэ байрыг Airbnb дээрээс 4 хоногоор л түрээсэлсэн байсан нь сүүлд илэрсэн. 22-ны өдөр Джон цогцос адсан машинтайгаа хотын хэд хэдэн газраар эргэлдэж 14 цаг 48 минутанд баруун Боготагийн дүүргийн цэцэрлэг төрөлнгийн хогийн савнд цэнхэр аяллаа том цүнхэн дотор Валентинаг хийгээд тэгээд тэр хог руу хайсан. Ойр хавьд нь уг нь бол хүүхдүүд тоглосон, маш олон хүмүүс холигсон тийм газар байсан. 15 цаг 30 минутанд түрээсийн машинаа буцааж өгөөд нисэх буудал руу явсан. Тэгээ нисэх буудал дээрээс болохоор Панам руу нэг билет, Бразилийн өмнөд нутаг руу явах нэг билет гээд 2 онгоцны билет худалдаж авсан. Тэгээ энэ нь болохоор мэдээж яг мөрдлөгийг цаатуулах зорилготой байсан баха гэж үзэж байгаа. Хаашаа нь явсан гэдгийг цагдаа нар олох гэж нэлийн цаг хугацаа авах байсан. Тэгээ яг үндэ болохоор Джон Панам руу нисээд Колумбиг орхисон. Тэгж байтал яг тэр үеэр нөгөө орон гэргүй хүн хогон дундаас
Валентинаг олж 911 рүү дуудлага өгсөн байсан. Валентинагийн цогцыг задлан шинжилгээнд оруулахад хүзүүн дээр нь 5 маш тод хөхөрсөн мөр, уруул, хилний доор тал цусалдсан, эрүү хамарт нь хумсаар маажсан сорив, хүзүү гавлын яс нь хугараагүй ч гэсэндээ хуухан доор нь маш олон тооны хөхрөлт, нуруу цээжинд нь ч гэсэндээ маш олон тооны хөхрөлт, тархины болон нүүрний хүчтэй хаван гэсэн шинж тэмдгүүд гарч ирсэн. Тэгээ энэ нь бол амьсгалд боогдож нас орсон шинж тэмдгийг илэрхийлж исэн. Мөн биеинд нь мод саваагаар олон цогсон юм шиг тийм гэмтлүүд байсан. Тэгэхээр ер нь бол Валентина нас орохоосоо өмнө маш хүчтэй зодуулж сүүлд нь хоолоогоо болгож амнасаа алдсан гэсэн үг болсон. Энэ цочирдсан мэдээ шууд л тэр шөнөөсөө эхлэн сошиал болоо мэдээнүүдээр гарч эхэлсэн. Яг энэ үе хүртэл Валентинагийн ээж охиноо нас орсныг мэдээгүй байж агаад түүний нас орсныг мэдээнээс харсан X найз залуу Фаблон цагдаатай ярьж дуусмагцаа ээж рүү залгаж ээжт нь болсон явдлыг хэлсэн. Ээж нь бол анхандаа мэдээж итгээгүй. Гэхдээ охин руугаа хит залгасны дараа бол ээж нь мэдсэн. Тэгээ ээж нь болохоор охиныгоо нас орсныг мэдмэгцээ шууд Жон руу залгасан. Тэгсэн чинь Жон бол ээжийг нь блоклчихсон, утасныхан дугаар нь угаасаа холбогдохгүй байсан. Тэгэхээр Жон бол аль хэдийн Валентинагийн гэр бүлийнхнийг нь блоклоод сошиал хаягаа устгачихсан байсан. Өчигдрөл хамт байсан хүн сошиал хаягаа устгаад гэр бүлийнхнийг нь блоклож байгаа нь бол мэдээж шууд л Жоныг сэжиглэхээс аргагүй болгосон. Тийм учраас ээж нь цагдаагийн газарт Валентинагийн сүүлчийн хамт байсан хүн бол Жон одоо холбоо тасарсан сураггүй гэсэн бүх мэдээллүүдийг очиж өгсөн. Тэгээ мэдээж яг энэ үед бол Жон аль хэдийн Колумбиг орхичихсан байсан. За ингээд Колумбийн эрх орчид бол Интерполоор Жоныг хайж эхэлсэн. Валентинагийн оршуулга нь 1 сарын 26-нд Боготагийн нэгэн оршуулгын газарт болсон. Тэгээ салах ёс хийхэд нь бол Валентинагийн амьд ахуйдаа микслэж байсан DJ сетийг нь тоглуулж олон фэнүүд нь ирж түүнийг үдэж өгсөн. За тэгээ сүүлд болохоор Johnny X эхнэр Сара CBS-т өмгөөлөгчөөрөө дамжуулан мэдээлэл явуулсан байсан. Тэгээ тэндээ John сүүлийн саруудад Колумбд байгааг сошиалоос би харж исэн. Гэхдээ түүний хувьд бол надаас салаагүй байсан. Бид хоёр бол гэр бүл хэвээрээ байсан. Тэгэхээр хоёр талд ингээ явж исэн гэсэн үг. Валентинагийн гэр бүлийнхэн дэмнэл илэрхийлж байна. Тэгвэл миний хүүхдүүдийг ингээд олон нийтийнхэн хэвлэл мэдээллийнхэн битгий одоо постолж мэдээгээр гаргаарай гэж хүсэж байна гэсэн тиймэрхүү маягтай мэдээллийг хийсэн байсан. Сара хэлэхдээ Жон тэр хоёр 2009 онд гэрлэж 3 хүүхэдтэй болсон. Том хүн 4 наснаасаа өвдөж ховор төрлийн өвчтөй гэдгийг нийлрээд эмчилгээ хийлгэж эхэлсэн боловч хүүхдийнх нь эмчилгээ бол бүр маш үнэтэй байсан. Тэгээд тэд тухайн үед өөрсдийнхөө амьдардаг хотын дарга болох Пол Райнаас тусламж хүсэж Райн ч гэсэндээ FDA-ийн туршилтын эмчилгээ авах зөвшөөрлийг олгуулан $60,000 хандив босгож хүүгийн хагалгаа эмчилгээг хийлгэн хүү эдгэрсэн. 2018 онд тэд Трамп ерөнхийлөгчийн Конгрессийн илтгэл дээр хүртэл урилгаар сууж байсан. Хүмүүс бол тэдний гэр бүлийг маш сайхан гэр бүл гэж хардаг байсан. Гэвч бодит байдал дээр бол Жон өдөр бүр их нэртэй бие сэтгцийн хүчирхийлэл үлдэж түүнийг хит их хянж идж байгаа хоолны хүртэл юу орсон, ямар гурилаар хийсэн, хэдэн төгрөгөөр авсан гэх мэтчлэн бүх зүйлийг нь хянж бүх юмд нь оролцдог байсан гэж хэлсэн. 2021 он 1 сараас эхлээд тэгээ бүх данс, бүх хөрөнгөө өөрөө аваад Европоор хэсүүчилж тендерээр эмэгтэйчүүдтэй уулзаж явж байгаад Валентинатай танилцсан байсан. За ингээд Панам руу нисэж Колумбиг орхисон Жон 1 сарын 25-ны үүрээр Стамбул руу нисэхээр онгоцны буудлын дээр зогсож байгаад Интерполийн цагдаа нарт баривчлагдсан, саатуулагдсан. Тэр үед өөртөө тэр 7,000 бэлэн ам доллартай 15 ширхэг кредит карттай явж исэн. За ингээд Жон баривчлагдсан. Тэгээ Колумб улс нь болохоор эмэгтэйчүүдэд хийсэн гэмт хэрэг дээр бол нэлээд чанга хуультай байдаг улс. Жонны шүүх хурлал төгсөн. Тэгээд өөхөх тусам нь түүнийг өмгөөлж байгаа өмгөөлөгчийг бол олон нийт бол бүр маш их эсэргүүцэж эхэлсэн. Ийм аимшигын гэмт хэрэгтнийг, гадаад улсын гэмт хэрэгтнийг яагаад ингээ манай улсын өмгөөлөгч байгаа юм бэ гэд. Тэгээ энээс нь болоод бол өмгөөлөгч нь түүнийг өмгөөлөхөөсөө татгалцсан. Тэгээд ойрхонд өгчихсөн байсан шүүх хурал өмгөөлөгчгүй болсон учраас дахин шинэ өмгөөлөгч болоод шинэ орчуулагч Жон хайснаар 1 жил шүүхийн процесс бол удаашарч хойшилсан байгаа. Ингээд 2023 оны 3 сард Жон Валентинагийн хүүхэд холбоотойгоо хүлээн зөвшөөрсөн.
Тэр шөнө бид хоёр арх тэгээд бас мансууруулах бодис хэрэгэлсэн. Дараа нь юу болсныг үнэхээр санахгүй байна. Би тухайн үед бол анх удаага л хар тамхи хэрэгэлсэн байсан. Валентина надад санал болгоод би хар тамхи хэрэгэлсэн байсан. Тэгээд яг юу болсныг мэдгүй өглөөс ирсэн чинь Валентина миний хажууд амьсгалахгүй хүзүүндээ кабель утсаар ингээ буулгачихсан хөвтөж байсан. Би галтгооноос хутга авчираад тэр кабель утсыг нь тасалсан боловч аль хэдийн нас орчихсан байсан. Хайртай хүнээ санамсаргүйгээр алчгаад сэтгэл ямар байхыг та нар төсөөлж гин үү гэж шүүхөрл дээр бүр ярьжсэн. Тэгээ би маш их айсан учраас цогцыг цүнхэнд хийгээд хогийн савнд аваачиж хаяад цогцсон юм аа гэж хэлсэн. Гэвч шүүхийн шинжээчид бол хүзүүний мөрөн боомлсон шинж тэмдэг биш, санамсаргүй шинж тэмдэг биш байна. Бүр маш хүчтэй ингэж боомлсноос үүссэн уул мөр байна гэж үзчихсэн. За ингээд 2024 оны 4 сарын 17-нд эцсийн хилэлцүүлэг товлогдсон. Гэвч Джон өвдсөн гэсэн шалтгаанаар дахиад шүүх хурлыг хойшлуулсан байна. За харин шүүхийн хувьд болохоор Airbnb-ийн CCTV, Uber-ийн жолоочийн мэдүүлэг, аллах хийгээс өмнөхөн том дэлгүүрээс кабель, цэвэрлэгээний бодис, бэйли, том хогийн уут, өнөр дарагч зэргийг худалдаж авч исэн баримтуудыг нь гаргаж ирсэн. Тэгэхээр бол урдчлаад Валентинаг амь насыг нь хөнөөх зорилготой ер нь бол Колумбод ирээд 4 хоногийн турш яг хэрэгээ өгүүлдэн гэж төлөвлөөд Airbnb хөсөлсөн байсан гэдгийг нь бол нотолж чадсан. Ингээд шүүхээс Джон 42 жил 8 сарын ялыг оноосон байгаа. Тэгээ ялаа бол Колумбусын шоронд эдлэхээр болсон. 2023 оны 9-р сарын 25-ны даваа гарагт Балтимор хотын төв ердийн өдрийн адил эхэлсэн Баруун Фрэнклин гудамжны 303 тод нь технологийн стартап компани болох Eco Technologies-ийн офис байрладаг газар. 30 гаруй ажилтнтай энэхүү компанид амжилтанд хүрсэн залуу бизнес эрхлэгч Пава Лапирагийн алсын хараа шингэсэн газар байсан. Eco Technologies-ийн үүсгэн байгуулагч бөгөөд гүйцэтгэх захирал Пава нь өдөржин компани ажилд улаан зүтгэдэг хөдөлмөрч нэгэн байсан. Түүний хувьд компани ажилчид нь зүгээр нэг хамтран зүтгэгчид биш, гэр бүл шиг нь хүмүүс. Тэр өглөө ажилчид кофений аяга барин хуралцаар нэг нэгээрээ цугларах үед Пава оффист харагдахгүй байгаа нь нилийн сонин байсан. Учир нь түүний зан чанарыг үзвэл ажилдаа хоцрох тухай төсөөлхийн жаргагүй. Түүнээс гадна тэрээр офис байрладаг байшиндаа амьдардаг. Түүний ажилдаа ирэх зам нь ердөө цахилгаан шатанд сууж нэг давхурт буух хэдхэн минут ч хүрэхгүй богино хугацаа байсан. Өглөөний 10 цаг өнгөртөл түүнтэй холбогдож чадаагүй тул эцэст нь Eco Technologies-ийн хамтран үүсгэн байгуулагч түүний найз Sherrod Davis Балтимор хотын цагдаагийн газар руу уцтдаг. Цагдаагийн ажилтнууд түүний өгсөн дуудлагын дагуу байр руу ирэх хооронд Павагийн багийнхан түүнийг үргэлжлүүлэн байран дотор хасаар л исэн. Түүний амьдардаг орон сууцны хаалга нь цоожгүй байсан ч хаанаас нь ч түүний уулмөр олдоогүй. Гар утас нь хариу өгөхгүй байсан бөгөөд багийн бусад гишүүд түүний зөөврийн компьютер, имэйл болон зурвсууд руу нэвтрхийг оролдож байсан. Яг тэр үед Eco Technologies-ийн ажилтан бөгөөд Павагийн сайн найз болох Кевин энгийн хүн орохыг хориглосон дээврийн давхар руу шатаар өгсөн гардаг. Тэгтэл тэнд бүсгүй дээшээ харан хөвцөн байдалтай байгаа нь олддог. Түүний толгой, хүзүү, зэрэг биеийн хид хідэн хэсэг илэрхий гэмтэл авсан нь бол харагдчихсэн. Хувцснаас нь зөвхөн оймос, дотуур хувцс болон урд тал нь онгорхой хар цагаан өнгийн свитерэн цамц байсан. Цагдаа нарыг ирэхээс өмнө хэргийн газарт байсан түүний өөр нэг найз бөгөөд ажилтан нь ил гарсан биеийн хэсгүүдийг нь хүрмээр хучиж өгдөг. Хэргийн газрын орчмоос улаан өнгийн өмд 2 ширхэг товч, 1 ширхэг үсний хавчаар мөн олддог. Мөн мөрдөгчд цус бололтой толов тогтсон 1 ширхэг тоосго, 3 ширхэг шүд нэмж илрүүлцгээдэг. Шүүх эмнэлгийн задлан шинжилгээний үр дүнгээр үхлийн шалтгаан нь Павагийн хүзүүг нь боомлж толгойн хэсэгт нь хүчтэй цогсноос үүдэлтэй гэмтэл гэж тогтооцгоодог. Шүүх эмнэлгийн эмч цогцсон байдалд үндэслэн түүнийг дээвэр дээр хамгийн багадаа 2 хоногийн турш орхигдсон тэндээ байсан байх магадaltaй байна гэж таамагладаг. Ердөө 26 настай залуухан Пава аль хэдийн бизнесийн ертөнцид анхаарал татсан ирээдүйтэй хүчтэй удирдагч бөгөөд хотдоо сайн сайхан нөлөөг түгээгч нэгэн байсан. Texas төсөж Аризонаг дамжин тэрээр үргэлж мөрөөддөг байсан нэр хүндтэй Johns Hopkins-ийн их сургуульд элсэн орсноор Мэриленд мужид руу нүүсэн
эмэгтэй байсан. Түүний анхны мөрөөдөл нь эмч болох байсан ч эмч хувь хүний үднээс өвчтөн эмчилгээс илүүтэйгээр бизнесийн салбараар дамжуулан нийгмийг бүхэлд нь хамарсан асар том бизнесийг өөрчлөх нь дэлхийн ертөнцид илүү том бөгөөд эерэг нөлөө үзүүлж чаднаа гэдгийг Пава ухаарснаар түүний зорилго хурцтай өөрчлөгддөг. Пава Джонс Хопкинсийн их сургуульд суралцж байх хугацаанд бизнес эрхлэх хүсэлтэй оюутнуудыг дэмжиж, ашигын бус байгууллагыг өөрөө байгуулж, жинхэнэ бизнес эрхлэгчийн замаар замнаж эхэлсэн эмэгтэй байсан. Жижиг орон нутгийн дэлгүүрээс эхлээд шинэлэг бүтээлд хуриуж буй анагаахын оюутнууд хүртэл сайн санаа зорилготой бүхий л бизнес туслах нь түүний зорилго байсан. Компани нь жаажмаар өргөжин дэлхийн хэрээр тэрээр хамтран зүтгэгч Шерод Дэвисийг багтаа авсан бөгөөд 2 уран бүтээлч эмгэнэлт явдал гарахаас 2 жил гаруй хугацаанд нэгэн ижил алсын харааг ширтэн хамтдаа компани томруулан зүтгэж ирсэн байсан. Эдгээр ололт амжилтыг нь үнэлэн Пава дэлхийн эдийн засгийн алдартай сэтгүүл болох Forbes-ийн шалгаруулсан 30 хүртэлх насны 30 удирдагчийн зэгсаалтанд хүртэл орж байсан маш мундаг бизнесмен эмэгтэй байсан. За ингээд дуудлагын дагуу ирсэн мөрдөгчд дээд давхрын дээвэр дээрх аимшигт хэргийн газрыг шалгаж байх хооронд доод давхар цугларсан эко технологийн ажилчид байцаалт өгөхийн тулд цагдаагийн хилтэс рүү шилжүүлэгдэцгээдэг. Багийн гишүүд Пава ямар хүн байсан талаар мөн ер нь хэн түүнийг үхээсэ гэж хүссэн байж болох вэ гэдэг талаар мэдүүлгүүдийг өгцгөөж исэн. Ажилчид бүгд л түүнийг алдсан уй гашуудаа гүн автсан байсан бөгөөд найз бөгөөд дарга нь байсан түүний талаар муу үг хэлэх хүн хинч байгаагүй. Павагийн найз залуу Жереми амралтын өдрүүдэд ажлын шугамар Сант Луис руу явсан байсан. Түүнээс Павагаас хүлээн авсан хамгийн сүүлийн мессеж нь 4 сарын 22-ны Баасан гаригийн шөнө 10 цаг 4 минутанд ирсэн мессеж. Тэрээр уран бүтээлчид, дизайнер, үзүүлбэр үзүүлэгчдийн танилцуулдаг томоохон хэмжээний задгай талбай наадамд оролцож ирээд найз залуу Жереми рүүгээ үнэхээр гайхалтай туршлага байлаа, үнэхээр гоё үдшилэг байлаа гэсэн мессежийг илгээсэн байсан. Гэвч үүнээс хойш илгээсэн түүний дараагийн зурвсуудад Пава ямар ч хариу илгээгээгүй байсан. Мөрдөгчд 22-ны орой Павагийн хамгийн сүүлд батлагдсан хөдөлгөөний чиглэлийг мөшгөн эко технологи офисын доторх хяналтын камерын бичлэгийг шалгаж үзэхэд тэр орой бүсгүй наадмаас буцаж оффистоо орж ирээд дээд давхартай байх гэр рүүгээ явж байгаа дүр зургийг нь олж илрүүлж чаддаг. Тэрээр дараа нь олдохдоо өмссөн байсан яг адилхан хувцастайгаа тухайн үед гэрлүүг орж исэн. Хар цагаан өнгийн цамц, улаан өмд, улаан пөөз өмссөн байсан. Даваа гаргийн өглөө Пава товлсон хуралдаа ирээгүй учраас Баасан гаргийн шөнө наадмаас явснаас хойш хинч түүнтэй холбогдож чадаагүй гэдг нь тодорхой болсон байсан. Кевин наадам дээр салхтаа түүнийг хамгийн сүүлд харсан хүн нээсэн. Байшингийн гол хаалганы хамгаалалтын камерыг цагдаа нар шинжилээд үзэхэд Баасан гаргийн шөнийн 10 цаг 30 минут орчим Пава гэрлүүгээ орж байгаа дүр зураг илэрсний дараа байшин руу орохоос өмнө алхаж явсан зам руугаа эргэж нэг хараад замын нөгөө талыг дахин нэг удаа ажиглаж байгаа нь мөн харагддаг. Мөрдөгчд Пава найзуудаасаа салсныхаа дараа гудамжинд нэг эрэгтэйтэй таарлцсан гэдгийг ч мөн камерын бичлэгээс олж илрүүлж чаддаг. Тэр эрэгтэй түүнийг дагаж гэр хүртэл нь мөшгөн ирсэн нь ч тодорхой болдог. Бүсгүйг хаалгаар орсноос хойш хэдхэн секундын дараа өнөөх эрэгтэй шатаар гүйж орж ирээд шилэн цонх буюу лобби тал руу шагааж байгаа нь харагддаг. Тэрээр халааснасаа ямар нэгэн зүйл гаргаж ирснээ хаалганы урд талын буудан дээр сууж байсан Пава руу хаалганы зүг хүрээд ирээчээ гэсэн дохио зангааг гараараа үзүүлж исэн. Хяналтын камерын дуу хураагдаагүй байсан ч гэсэндээ тэр хоёр хаалганы наан цаанаас бол харилцсан 40 секунд орчим ярилцаж байгаа нь харагддаг. Тэр эрэгтэй юу гэж хэлсэн нь мэддэхгүй байгаа ч гэсэн Пава түүнийг итгэж болох хүн гэж дүгнсэн бололтой тэр нь бол тодорхой камер дээр харагдчихсэн. Бүсгүй гараараа дохин түүнийг байшин дотор ороод ирээ гэж дохиж байгаа дүр зураг буусан бөгөөд Пава хаалган голоод тэр хоёр дээврийн өрөө рүү явж байгаа нь харагддаг. Өнөөх хэр байшинд орсон цаг нь шөнийн 10 цаг 34 минут байсан. Харин үүнээс хойш ойролцоогоор 30 минутын дараа буюу шөнийн 11 цаг 9 минутанд гол хаалганы камерт өнөөх хэрэг төрх дахин буудаг. Орж ирсэн үеийнхтэйгээ адил үүргэвч үүрсэн байсан ч өмсөж байсан саарл өнгийн гадуур цамцаа тайлсан байдалтай харагдчихсан. Тэрээр гадагш гарч хэсэг хугацаанд эргэн тойрноо гудамжийг ажигласныхаа дараа харанхуй руу яваад алга болж байгаа нь харагддаг. Бичлэгүүдийг үзсний дараа бол цагдаа нар бичлэг дээр байгаа
хүнийг хэн болохыг бол маш хурдан хугацаанд тогтоож чадсан. Учир нь Балтиморын цагдаагийн газар ердөө 3 хоногийн өмнө гарсан өөр нэгэн хэрцгий аллагын хэрэгээр яг тэр эрэхтэй Галидийг хайж байсан байгаа. Түүний нэрийг Джейсон Беллингси гэдэг бөгөөд 32 настай нэгэн орон сууцны барилгын засвар үйлчилгээний ажилтан байсан. Хэрэг гарахаас 3 хоногийн өмнө буюу 9 сарын 19-ний өдөр Джейсон өөрийн албан тушаалаа ашиглан залуу хосууд болох April Hurley болон түүний найз залуу Jonte Gilmore нарын түрээслэн амьдарч байсан орон сууцны байранд нэвтэрсэн байгаа. Галтгоонд нь ус халиад байна гэд үүдний хаалгыг нь хүчтэй нүдсэн бөгөөд хохирогчд хаалгаа нэмэгц гэрлүү нь хүчээр дайран орж ирцгээсэн байгаа. Тэрээр хосуудыг скотчоор хүлж дараа нь зодож эхнэрийнх нь хүзүүг хүртэл зүссэн. Түүнчлэн тэр хоёр руу бензин асгаад байшинд гал хүртэл тавьсан байгаа. Хосуудын хувьд бол маш их хэмжээний төлөгдөлт авч эмнэлэгт хүргэгдсэн ч гэсэндээ азар хоёлаа бол амь нас нь аврагдаж чадсан. Ингээд тэр хоёр бол амь нас аврагдсны дараа гэмт хэрэгтний талаарх сэжүүрийг цагдаа нарт гаргаж өгсөн байсан. Джейсон тэр шөнө Паватай хамт байранд байсан гэдг нь батлагдсан тул цагдаа нар олон нийтэд түүнийг мэдээлэхээс өөр аргагүй болцоодог. Джейсоны зарцсан чиглэлийг Балтиморын цагдаагийн газар илрүүлж Мэрилийн мужид байдаг галт тэрэгний буудал хүртэл түүнийг бол мөшгөж чадсан байгаа. Тэрээр төрсөн их чихээ гэрлүү явж байсан зам байсан. Ингээд хэрэг гарснаас 2 хоногийн дараа буюу 9-р сарын 27-ны өдөр холбооны мөрдөгчдийн хамтарсан тусгай мөрдөх анги түүнийг бол олж баривчилж чаддаг. Тэрээр баривчлагдах үедээ ямар ч эсэргүүцэл үзүүлэлгүйгээр баривчлагдсан. За хэрэгтэн Джейсонгийн хувьд бол ядуу зүдүү орчинд өссөн бага насндаа 5 ах эгч дүү нараасаа салж асрамжийн гэр бүлд өсөж торинсон. Түүний гэмт хэргийн түүх гэвэл 2009 оноос эхлэлтэй байсан. Ердөө хэдхэн жилийн дотор тэрээр бусдын биед халдах хэрэгээс эхлээд дээрмиг ол бүр тоо томшгүй олон үйлдсэн. 2015 онд таньдаг байсан залуу бүсгүйгээ хүчирхийлсэн хэрэгээр 14 жилийн хорих ял сонссон байсан. Гэвч Джейсон ял хөнгөлөх багц оноо буюу кредит оноо авснаар 2022 оны 10 дугаар сард 7 жил хоригдсныхоо дараа хугацаанаас өмнө суллагдсан байсан. Джейсон бол нийгэмд аюултай хിവэр байсан. Түүнийг бол аюултай хүн гэж үзээд тэнсэн суллах комисс түүнийг суллахаас 2 удаа татгалзсан байсан боловч энэхүү тогтолцооны сул талын улмаас комиссийн үнэлгээ шийдвэргүйгээр автоматар ялыг богиносгож болдог тийм системтэй байсан. Тэгээд үүнээсээ болоод бол түүний хувьд ял нь багасаад 7 жилийн ялаа эдэлснийхаа дараа шоронгоос суллагдсан байсан. За тэгээд яг тэр хэрэг гарсан үед бол Джейсон гудамжинд Паватай тааралцсан мөчөөс эхлээд түүнийг гэр хүртэл нь мөшгсөн үйл явц, хаалганы урд ярилцаж байгаа дүр төрх гээд бүгд бол камерт маш тод үлдсэн байсан. Иймд тэрээр Паваг хөнөөх үедээ бол өөрөө ямар үйлдэл хийж байгаагаа бүрэн ухамсарлаж байсан гэдгийг нь бол цагдаа нар шууд нотлох баримтаар нотолсон. Гэвч тэрээр өөрийн үйлдэлийнхээ талаар ямар ч тайлбар хийгээгүй. Джейсон хэрэг үйлдэх сэтэл зорилго ерөөсөө байгаагүй гэж бол цагдаа нар руу зүтгэжсэн. Тэгээд яг юунаас олж хэрэг үйлдсэн гэдгээ ч ерөөсөө хэлэхгүй тайлбарлахгүй байсан. Тэгээ түүний хувьд болохоор Павагийн гэрлөө яах гэж нэвтэрсэн бэ гэдгээ бол тэдний гэрийн дээврийн давхурт юм засах гэж орсон гэдэг дээр бол цагдаа нарт гүрийж ярьсаар л байсан. Тэгээ яагаад хэрэг үлдсэн бэ гэхээр дээдлийн давхар руу алхаж байх хугацаанд гинтл түүний толгой дотор түүний амь насыг хөнөөе гэсэн бодол орж ирсэн гэж тэр өөрөө хэлж байгаа. Тэгээд хэргийн газраас олдсон цус болсон тоосгыг ашиглан Паваг цогсноо хүлээн зөвшөөрсөн. Тэг үүнээс өөр бол ямар ч тийм тодорхой зүйлийг тэр ярихгүй байсан. За тэгээ Джейсон бол өөрт нь тулгасан олон тооны яллах дүгнэлтийн талаар анхандаа гин буруугүй гэж зүтгэж байсан. Түүнийг бол улсын өмгөөлөгч бол өмгөөлж исэн. За тэгээд яг энэ хэрэг шүүхтэр явж байгаах энэ үед бол Павагийн гэр бүлийнхэн өөрсдийн гэсэн өөр нэгэн тэмцэл үргэлжлүүлж исэн. Байрны эзэн болон үл хөдлөх хөрөнгийн менежментийн компаниудыг бас шүүхэд өгсөн. Ял шийтгүүлж байсан бэлгийн хүчирхийлэгч Джейсныг байрны засвар үйлчилгээний ажилтнаар ажилуулж түүний амьдардаг байр руу нэвтрэх эрхийг олгохдоо тэд иргэний бүртгэл шүүхийн шалгах зэрэг хянан магадлах үүргээ дутуу биелүүлсэн гэж үзсэн учраас энэхүү шүүхэд бас давхар хандсан байгаа. Павагийн эцэг эхийн хувьд бол Джейсны үйлцэн гэмт хэргийг урьдчилан сэргийлэх боломжтой байсан талуудын талаар олон нийтэд дуу хоолойгоо хүчтэй хүргэж байсан. Тэд хүнд хэлбэрийн бэлгийн хүчирхийллийн хэрэгээр ял шийтгүүлсэн этгээдүүдийг үлгэр жишээ хоригдлын ял хөнгөлөх багц оноонд хамруулснаас болж энэ бүх хэрэг үйлдэгдэх эрсдэл нэмэгдсэн учраас энэ хуульдаа бол өөрчлөлт хийх хэрэгтэй гэдэг дээр бол хатуу байр сууриа илэрхийлж байсан. За ингээд энэ хооронд бол Джейсонгийн шүүх хурлалсан. Тэгээд өмнө нь үйлдсэн гэр бүлийн хоёрт учруулсан гал тавьсан хэрэг болоод Павагийн хэрэг гээд нийт 2 хэрэг дээр хоёулан дээр нь түүнийг бол гин буруутай гэж бол мэдээж үзсэн. Тэгээд хүнийг тамлан зовоож амь насыг нь хохироохыг завдсан хэрэг мөн
Павагийн амь насыг хөнөөсөн хэрэг гэх мэтчлэн үзээд 60 жил хоригдсны дараа тэнсэн суллагдах эрх үүсэж болох бүх насаараа хоригдох ялаар ялалсан байна. За тэгээ түүний хувьд бол 60 жилийн дараа тэнсэн харгалзах ялаа аваад хэрвээ суллагдана гэх юм бол 93 наснда шоронгоос суллагдах магадлалтай ийм ялаар бол шийтгүүлсэн гэсэн үг байгаа. За ингээд өнөөдрийн та бүхэнд бэлтгэж хүргэсэн хэрэг бол Forbes сэтгүүл дээр хүртэл гарч исэн маш алдартай болох магадлалтай олон хүмүүс сайн сайхныг түгэж исэн залуу бизнесмен 26 настай эмэгтэй Павад тохиолдсон эмнэлт хэргийн талаар байлаа. Америкийн ял хөнгөлөх системээс болоод маш аюултай гэмт хэрэгцэн суллагдсанаар хүнд итгэмтгий Павагийн хувьд бол хаалга тайлж өгд түүнийг гэртээ оруулснаас маш харамсалтайгаар амь насаа алдсан юм хэрэг байлаа. Тэгээ та бүхэн ч гэсэндээ энэ хэрэг дээр ер нь шүн орой болсон үед байрны ажилчин ч юм уу сөөхөн ажилтан янз бүрийн одоо хортон шавж устгахаар ирлээ ч юм уу тиймэрхүү хүмүүс нэлээ их ирж хаалга цогтөг. Тэгээ иймэрхүү хүмүүст бол яг ажлын цагаар хаалга тайлж өгөх хэрэгтэй байхаа гэдгийг бас харж ямар нэгэн сэрэмж авсан байх гэж бодож байна. Тэгээ та бүхэн бас өөрт төрж байгаа сэтгэлдлүүд бусдаа сэрэмжлүүлэхийг хүсэж байгаа зүйлсээ комент хэсэгт бичиж үлдээгээрэй. За ингээд мөн сувг дээрээ лайк, subscribe дарахаа битгий мартаарай. Бүгдээрээ дараагийнхаа дугаараар эргээд уулзцгаая. Өнөөдөр би та бүхэнд Солонгост гарсан нэгэн гэмт хэргийг ярьж өгөх гээд бэлдлээ. За ингээд ярьж эхлэе. 2015 оны өвөл он солигдохын өмнөхөн Инчон, Пучон хотуудын орчимд удаан хугацаанд сургуультай ирээгүй хүүхдүүдийг шалгах, томоохон шалгахт явагдаж эхэлсэн. Учир нь тухайн үед энэ бүс нутагт хүүхэд хүчирхийллийн олон хэрэг илэрч хууль зүйн яам нь цагдаагийн байгууллагуудад онцгой үүрэг өгсөн байсан. Шалгах хүүхдүүдийн жагсаалтанд 2015 оны 3 сард Пучонд гэрээсээ зугтсан гэж бүртгэгдсэн 13 настай ий охин байсан. Гэрээсээ ий охиныг зугтсан тухай нь эцэг эхийн цагдаад бүртгүүлж цагдаа нар тухайн үед тоглоомын төвүүд, сауны газрууд, түр хамгаалах төв зэрэгт хайсан ч гэсэн охиныг олоогүй учраа харамсалтай нь охиныг хайх үйл ажиллагаагаа тэгсгийгээд зогсоогоод түүнээс хойш бүтэн 8 сар өнгөрсөн байсан. Ингээд хууль зүйн яамны өгсөн үүрэг даалгаврын дагуу цагдаа нар дахин шалгалт эхлэн ий охины ойрын танилудаас ихэвчлэн хаагуур явдаг байсан талаар нь асууж автал нэг найз нь цагдаа нарт маш чухал мэдүүлгийг өгдөг. Тэр хэлэхдээ охин гэртээ хид хид удаа зодуулчаад хичээлдээ ирж байсан. Би бүр шарахыг нь өөрийн нүдээр харж исэн гэж хэлсэн байна. Энэ үгийг нь сонсоод цагдаа нар эцэг ихтэй нуулзахаар очиход байдал сонирн байсан. 13 настай охин бараг бүтэн жил сургаггүй байсан байхад эцэг их нь огноо олно гэсэн чин хүсэлгүй хайж мэдүүлэг өгөхөөс ч татгалзаж байсан. Тиймээс цагдаа нар сэжиглэн гэрт нь нэгжлэг хийхээр болон 2016 оны 2 сарын 3-ны өглөөний 9 цагт Пучон хотын Сооса дүүрэгт байрлах охиныг гэрт нэгжлэг хийж эхэлтэл эхэндээ бол онц зүйл наадлын өрөөнүүдээс нь бол илрээгүй. Гэвч гэрийн өнцөг булан бүртэн чийг шингээгч мөн үнэр дарагчийг маш олноор нь байршуулсан байсан. 2 сар гэдэг нь бол ер нь өвлийн уйлрал тийм амар чийг халуун байхгүй байхад маш олон чийг шингээгч болоод үнэр дарагчуудыг тавьсан байгаа нь нэлээд с ิจ гтэй санагдсан. Цагдаа нар хаалттай байгаа жижиг өрөөгийг онгойлгоод ортол тэнд хучлагаар ямар нэгэн зүйлийг бүтээгээд орхичихсон харагдсан. Цагдаа нар шууд очиод хучлагыг нь аваад хартал доор нь аль хэдийний бараг ясан үлдэж эхэлж байгаа тийм цогцос байсан. Мэдээж яаралтай цогцыг шинжилж үзэхэд энэ байшинд амьдардаг гэр бүлийн хамгийн бага болох 13 настай охин ий мөн байх нь илэрсэн байна. Өөрөөр хэлбэл гэрээсээ зугтсан гэж тэдний мэдүүлсэн ий охин гэрээсээ гараагүй харин гэр дотроо нас барсан байдалтай бараг жилийн хугацааг өнгөрөх гэж байсан гэсэн үг. Ингээд цагдаа нар гэрээс нь шууд л аав болон хойд эхийг нь яаралтай баривчилж авсан. Аав нь 48 настай, хойд эх нь 40 настай байсан. Цагдаагийн газар очив. Аав нь мэдүүлэг өгөхдөө охиноо өгөхөөс нь өмнө би жаахан загинсан юм аа. Тэгээд өглөөс ирсэн чинь амьсгалахгүй байсан гэж мэдүүлэг өгсөн. Тэгээ цагдаа нар яагаад яаралтай эмнэлгийн тусламж дуудаагүй юм бэ гэд асуусан чинь аав нь хариулахдаа гэртээ байлгаад би чин сэтгэлээсээ залбираад байх юм бол охин маань амилнаа гэж хариулсан маа. Тэгээ аавынхын хувьд болохоор сүмийн пастор хийдэг тийм хүн байсан. Шүүх эмнэлгийн дүгэл дээр ий охин нас ороод бараг 11 сар болсон тогтоогдсон. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол гэрээсээ зугтсан гэж аав нь бүртгүүлсэн. Яг тэр үед ий охин амиа алдсан гэсэн үг байгаа. Гуй орчмоос нь маш их хэмжээний цус алдсан, дотор эргэж нь том хэмжээний цус хуралт илэрсэн. Энэ нь бол хүчтэй гадны нөлөөгөөр цохиулж үүссэн шархнаас болж нас орсон байгааг нь харуулсан. Өөрөөр хэлбэл ер нь бол гэр бүл дотроо
гэр бүлийн хүчирхийлэл төртөж амнасаа алдсан гэдэг нь бол шууд тодорхой болсон. За тэгээ яг тэр үед болохоор юу болсон талаар аав нь ингээд мэдүүлэг өгж хэлсэн. Тэгээ аав нь ярихдаа загинсан гэж хэлж байгаа нь болохоор модон ташуураар, харин хойд ээж нь болохоор шүүрний ишээр гарын алга, шилб, гар, гуйруу нь олон удаа цогсон. Тэд үүнийг хүүхдээ хүмүүжүүлэх арга байсан гэж тайлбарлаж байгаа. Гэхдээ яг цогцноос илэрсэн шарх нь бол жирийн хүүхэд зүгээр баг зэрэг цохох тийм үед үүсэх шарх биш, бүр маш хүчтэй, маш удаан цогцсноос үүсэх шархнууд гэдгийг бол шууд л хэлжсэн. За тэгээ энэ гэр бүлийн гишүүдийн хувьд болохоор аав нь жижиг сүмийн пастор, бас теологийн их сургуульд багшилдаг тийм багш хүн байгаа. Германд докторийн зэрэгээ бүр хамгаалсан. Их нэртэйгээ 3 хүүхэдтэйгээ амьдардаг байсан. Игийн хувьд болохоор тэдний хамгийн бага хүүхэд нь байсан. Гэвч 2007 онд эхнэр нь хорт хавдраар нас бараад эхнэрээ нас барснаас 2 жилийн дараа буюу 2009 оны 12 сард одоогийн эхнэртэйгээ танилцаж гэрэлсэн. Том хүү нь 18 нас хүрмэгцээл тусдаа гарч Гённамд байрлах хөлсний байранд амьдардаг. Харин дунд охин нь болохоор Германд байдаг аавынх нь танил руу гадаадд сурна гэд явсан. Тэгээ тэр танилында амьдардаг байсан маа. Харин бага охин Игийн хувьд болохоор жоох уучраас аав болоод хойд ээжтэйгээ 2 жилийн турш амьдарч агаад хойд их нь дүгэндээ өсөхөөр охиныг явуулсан байгаа. Шалтгаан нь хэр хойд их нь хүүхдүүдэд таарамж муутай, өөрөө ерөөсөө хүүхдтэй байгаагүй, тэгээ хүүхд төсгөж чадахгүй гэсэн шалтгаанаар хүүхдийн өөрийнхөө дүүгийнх рүү явуулсан байсан. Гэвч тэр хойд ээжийнхэн дүү нь бол охиныг таатай хүлээж аваагүй, улмаар зодож дарамтлагдаг болсон. Тэгээ түүнийг байнга л гэрээс нь ямар нэгэн зүйл алга болох юм бол хулгайлсан гэж баримтгүй гүтгдэг болж эхэлсэн. И охины хувьд бол уг нь бага сургуулийн бага ангид байхасаа шилдэг сурагч нь байж тэмцээн уралдаанд маш олон оролцож маш олон шагналуудыг авдаг. Тэгээ хувийн ирэг дээр нь ч гэсэндээ маш идэвхтэй, онц сурдаг, мундаг сурагч гэж бичигдсэн тийм хүүхэд байсан боловч хойд ээжийнхаа дүүгийн татснаас хойш бол хичээлдээ эрс муудсан. 2015 оны 3 сарын 15-нд И анх удаа тэр хойд ээжийнхаа дүүгийнхаас нь оргож найзындаа очиод өөрийнхөө гар хөлнийхөө шархыг тэр найзуудтай үзүүлж исэн. Тэгээ тэр найз нь болохоор нөгөө анх мэдүүлэг өгч исэн найз нь байгаа. Тэгээ мэдээж тэр жоох хүүхэд учраас найздаа туслах боломжгүй. Тийм учраас И болохоор тусалж чадах том хүнийг хайж байгаад 6 дугаар ангийнхаа анги даасан багшийг санаад тэгээ багш дээрээ очиод уулзаад өөрийнхөө тухай ярьсан боловч харамсалтай нь багш нь хойд ээжийнх нь дүүгийнх рүү буцаасан байгаа асран хамгаалах хүн рүү буцаах ёстой гэд буцаачихсан. Тэгээ охиныг тэр өдөр хойд ээжийнхаа дүүгэнд ирэхэд бол аав нь тэнд хүлээж исэн. Тэгээ аав нь шүн түүнийг гэрээсээ оргосон гэдэг шалтгаанаар шөнийн 1 хүртэл охиныгоо зодсон. Маш их зодуулсан охин маргааш нь ч гэсэндээ дахиад тэднийхээс зүгтсэн. Зүгтаад уг нь бол дахиад багшийнхаа гэрт очиод багштай дахиад тайлбарлая гэж бодсон боловч тэр өдөр багш нь гэртээ байхгүй байсан болохоор байрных нь үүдэнд хүлээж агаад тэгээ орой болоод бүр ханхуу болоод ирсэн учраас тэр байрны харуулахаас очиод нэг шүн намайг ингээд хонуулаад өгөөч гэд гуйсан. Тэгсэн чинь нөгөө харуулын хувьд болохоор мэдээж бага насны хүүхдийг өрөөндөө хонуулж болохгүй учраас асран хамгаалагчтай нь холбогдоод тэгээд нөгөө дүүн ирж аваад дахиад нөгөө дүүн аав руу нөхсөн байгаа. Ингээ 2015 оны 3 сарын 17-ны өглөөний 7 цагт аав нь ирж охиныг авсан. Тэр өдөр аав болоод хойд их хоёр нь дор хаяж бүр 5 цагийн турш охиныг зодсон гэж мэдүүлсэн байгаа өөртөө. Танилуудынх нь хэлснээр бол аав нь анханасаа хүүхдүүдтэй олон цагаар загнаж тийм сургадаг, ер нь бол зуршилтай байсан. Охины аав пастрийн хувьд бол ингээд охиноо 5 цагийн турш зодж агаад охин ухаан алдаж тэгээд улмаар нас барсан байгаа. Охиныг нас бармагц тэд цогцсыг жижиг өрөөнд оруулаад хучаад тэгээд тэр чигт нь орхичихсон гэсэн үг. Үүнээс хойш сургуульдаа ирэхгүй байсан учраас сургуулиас нь мэдээж олон удаа хичээлдээ яагаад ирэхгүй байгаа юм бэ гэж гэрлүүнд холбогдсон боловч аав нь эмээ нөхчтэй байгаа гэж хэлжсэн. Эсвэл охин гэрээсээ зүгтчихсан гэж хэлжсэн байна. Тэгээд маш олон удаа сургуулиас нь охин сураглаад байсан учраас аргагүй ирэхэнд цагдаад охиныгоо гэрээсээ зүгтчихсан гэж мэдүүлээд бичүүлээд охиныгоо ер нь бол хайлгаж исэн гэсэн үг. Охиноо алга болчихсон гэсэн энэ мэдүүлэг өгт нь бол цагдаа нар хайсан боловч хайлтыг бол нэг удаа үргэлжлүүлээгүй. Ягаад гэвэл аав ээж нь өөрсдөө нэлээ идэхгүй байсан учраас ер нь бол хайлтыг удаа үргэлжлүүлээгүй байгаа. Охины ах эгч хоёрын хувьд бол дүүгээ нас орсон гэдгийг ерөөсөө мэдэхгүй байжгаад 11 сарын дараа инхүү дүүгийнхаа амиа алдсан гэдгийг сонссон. Охины аавын хувьд болохоор пастор учраас ер нь нэр хүнд маш сайн. Тэг гарандаа байнга л нөгөө библиэ барьчихсан явж идэг. Их нэртэйгээ байнга ингээ хөтлөлцчихсэн
гэр бүлийг нь уур амьсгал маш аз жаргалтай байгаа юм шиг сүмийнх нь хүмүүст харагддаг байсан. Тэг хүмүүс болохоор тэдний гэр бүлийг бол нэлээд сүмийн маш сайн гэр бүлээ, хүүхдүүдээ ч гэсэн маш сайн хүмүүжүүлдэг гэж харцгаадаг байсан. Тэгэд охиныхоо цогцыг бүхэл бүтэн 11 сарын турш гэртээ тавьсан байсан гэдгийг нь мэдээгээр сүмийнх нь ер нь бол харсан. Тэгээд бүр маш их шоконд орцгоосон байгаа. Охиныхоо амь насыг хөнөөсний дараа пастрийн хувьд болохоор 2 бага охиныхоо зургийг өөрийнхөө сошиал хаягуудынхаа профайл зурган дээр тавиад ер нь охтуудтай хайртай юм шиг, охтууд намид байгаа юм шиг харагдуулахыг маш их хичээж исэн. Түүний хувьд болохоор охиныхоо цогцыг ингээд гэртээ байлгаж байсныгаа тайлбарлахдаа залбираад ах юм бол охин маань амилнаа гэж үзчихсэн гэдэг дээр хүмүүс энэ бол ер нь шашны гаж урсгалын пастор байсан юм биш үү гэсэн таамгуудыг дэвшүүлээд ингээд сүмийг нь судлаад үдсэн боловч энэ сүм бол гаж урсгалын сүм байгаагүй. Тэгэхээр тэр пастрийн хувьд болохоор охиныгоо амьлахгүй гэдгийг бол мэдчихсэн. Охиныгоо нас орсон гэдгийг ил болгох ч юм уу эсвэл ямар нэгэн газар нуух гэж оролдох юм бол баригдана гэдгээ мэдчихсэн. Учираас гэртээ байлгаж исэн баха гэсэн гэж хүмүүс бол ер нь дүгнсэн. Яагаад гэх юм бол тухайн үед болохоор пастрийн хувьд бол сургуультай нөгөө багшлангаа бүр ингээд сургуулийнхаа тэр багш нарыг удирдсан тийм багш болох гээд тушаал дэвших гээд ер нь бол бэлтгэгдэжсэн гэсэн үг. Тэгэд энэ үед хэрвээ охин нас орсон ч юм уу ямар нэгэн зүйтэй холбогдох юм бол тушаал дэвших үйл ажиллагаа нь хоошлох байхаа гэж айжснаас ийм үйлдэл хийсэн гэж хүмүүс бол ер нь үзсэн. За ингээд 2016 оны 5 сард аав болоод хойд ээжийнх нь шүүх хурал нь хэлсэн байгаа. Тэгээ шүүх хурал дээр болохоор хүүхдийг хүчирхийлж нас баруулсан болоод цогцыг нуусан хэрэгээр тэр хоёр шүүгдсэн. Шүүхээс бол аавд нь 20 жил, хойд ээжд нь 15 жилийн хорих ялыг оноосон. За тэгээ одоо болохоор энэ хоёрын хувьд болохоор хоёулаа шоронд ялаа идлээд байж байгаа юм билээ. Гэхдээ ер нь бол тэдний ялыг бас нэлээд хөнгөн гэж хүмүүс үзэж байна. 40 настай, 40 гаруй настай хоёр хүний хувьд бол 15 жил 20 жил ялагдах юм бол ер нь нэг 60 орчим настайдаа буцааж шоронгоос гарч ирнэ гэсэн үг байгаа. Тэгээд охиныхоо амийг ийм зэрлэгээр хөнөөсөн байхад ийм бага ялаа нууж байгаа нь бол мэдээж бас нэлээд бага санагдсан. Солонгосын ард түмж гэсэндээ яг энэ хүүхэд хүчирхийлэл, хүүхдийн амь насанд хүрсэн энэ хүмүүст оноох ялыг бол өндөр болгох шаардлагатай гэж одоо хүртэл тэмцээр байгаа. Энэ хоёрын хувьд болохоор шоронд орсноос хойш 9 жил нь өнгөрчихсөн байгаа. Тэгээ энэ 9 жилийн хугацаа өнгөрсөн боловч өдийн хүртэл бол яг энэ хүүхэд хүчирхийлэлтэй холбогдолтой ял нь өндөр болоогүй, яг хуучны хэвээр явагцаар л байгаа юм билээ. Тэгээд мэдээж бол энэ дээр эсэргүүцэж байгаа энэ хуулийг өндөр болгохын төлөө хөөцөлдөж хичээж байгаа маш олон хүмүүс байгаа юм билээ. Өнөөдөр би та бүхэнд Америкийн нэгдсэн улсад гарсан нэгэн гэмт хэргийн талаар ярих гад бэлдсэн байгаа. За тэгээд энэ гэмт хэргийн хохирогч болохоор алдарт дуучин Бейонсегийн үеэл тийм рэпер залуу байгаа. За тэгээд энэ залууд тохиолдсон хэргийг ярьж эхлэе. 2021 оны 1 сарын 26-ны өглөөний 11 цаг 30 минутын үед Сан Антонио хотын цагдаа нар нэг дуудлагыг хүлээж авдаг. Дуудлага хүлээж авсан цагдаа нар Ланта Парквейд байрлах Tower апартмент руу очицгоосон. Тэр байрны 4 давхурт амьдардаг 34 настай Мартелийн гэрээ өдөнд очиход хаалган дээр нь буудлагын мөршиг тийм нүх байгааг олж харсан. Тэгэд энд бол ямар нэгэн зүйл болсон юм байна гэдгийг цагдаа нар бол хараад шууд л мэдсэн. Тэгээд хаалгыг нь тогссон ч гэсэн ямар ч хариу байгаагүй. Цагдаа нар удирдлагын өрөөнөөс түлхүүр авч хаалгыг онгойлгохыг оролдсон ч гэсэндээ хаалга дотроосоо түгдсэн байсан учраас ерөөсөө онгоохгүй байсан. Ийм учраас эцэст нь бол цагдаа нар тус байрны компани ажилтныг дуудаад өрөм ашиглаж түгжээг нь тайлах гэж оролдож эхэлсэн. Ингээд түгжээг тайлах гэж оролдож байх үеэр нь цагдаа нар мөн доошоо буугаад Мартелийн машиныг нь зогсоол дээр нь байгаа эсхийг нь шалгасан. Тэгэхэд машин нь бол яг л байрандаа байж исэн. Харин нэлээд хэдэн өдөр машин хөдлөөгүй юм шиг харагдаж байсан. За ингээд удалгүй байрны ажил хаалганыхын түгжээг тайлж чадан цагдаа нар гэрлөө нь ороход хаалганаас хитгэн алхмын зайд маш аимшигтай дүр зураг цагдаа нарыг хүлээж байсан. Энэ нь юу вэ гэхээр Мартел толгоодоо буудуулсан шархтай ухаангүй хөвтөж байсан байгаа. Түүний цус нь аль хэдийний хатаад үүдний зүг рүү урссан тийм ул мөр харагдаж байсан. Сум гаднаас буудсан шинжтэй хэдийгээр байсан боловч гэр дотор нь ширүүн тэмцэл болсон тийм ул мөрүүд илэрхий харагдаж байсан. Гал тогоонд нь аяг тавгнууд нь хаарчсан, тавилганууд нь эвдэрчсэн, унтлагын өрөөнч гэсэн маш замбраагүй харагдаж байсан. Мөн тэнд эмэгтэй хүний хувцас, цүнх бүр хугарсан хиймэл хумс хүртэл байсан. Тэгэхээр ер нь бол энэ хэрэгт эмэгтэй хүн хамааралтай байх магадлалтай юм байна гэж цагдаа нар сэжгэлж эхэлсэн байна.
Хувцсны шүүгэнээс хоосон гар бууны хайрцаг олдсон. Тэр хайрцагын дотор хэдийгээр буу нь байх ёстой байсан боловч тэр буу бол байхгүйсэн. Тэгэхээр ер нь бол мөрдөн байцаагчид Мартел яг өөрийнхөө буугаар хин нэгэнд гэрийнхээ хаалганы гаднаас буудуулсан байх өндөр магадлалтай юм байна гэж үзсэн байгаа. Тэгэхээр энэ нь бол хэрэгтэн нь Мартелийг маш сайн мэддэг хүн байх боломжтой юм байна гэдгийг харуулж исэн. Цагдаа нар мөрдөн байцаагчид шинжээчдийг гэртэл тэдний гэр дотор бол хүлээхээс өөр аргагүй болоод гэрт нь ингээд цагдаа нар хүлээгээд байж исэн чинь яг тэр үед нэг эмэгтэй Мартелийг хайгаад гэрт нь ирсэн. Энэ эмэгтэй болохоор Мартелийн тусдаа амьдарч байсан эхнэр Зоя Друин байсан маа. Зоя болохоор Мартелийн гэрээс ойрхон амьдардаг. Тэгээд хэдийгээр тэр хоёр салсан ч гэсэндээ нөхөртөөгөө бол маш их холбоо харилцаатай байдаг гэжгаад хэд хоногийн турш юусоо сургаггүй байгаад харан санаа нь зовоод өөрөө гэрлүүн ингээ хайж ирж гинэ гэж цагдаа нарт хэлсэн байгаа. Гэтэн цагдаа нар болохоор түүнийг гэрлүүн орж болохгүй гэд мэдээж түнд зөвшөөрөөгүй. Тэгсэн чинь яг энэ нь бол мэдээж Зоя гэрт ямар нэгэн муу зүйл, Мартелд ямар нэгэн муу зүйл тохиолдсон байна гэдгийг шууд л мэдэрсэн. Ингээд шууд Мартелийн эцэг их болон найз нөхд рүү цэцтэж Мартелийн талаар мэдээ дуулгасан байгаа. Цагдаа нар Зоягаас нөхртөөгөө хамгийн сүүлд хизээ холбоо барьсан бэ гэд асуусан чинь Баасан гарагт бит хоёр мессежээр баг зэрэг ярилцсан. Харин тэрний өмнөх өдөр буюу пүрэв гарагт манай гэрт ирээд тэгээ миний үсийг сүлжиж янзалж өгчхөөд явсан. Үүнээс хойш бол ерөөсөө холбоо бариагүй гэж хэлсэн. Тэгээ энэ нь бол цагдаа нарын сэжгийг бол маш их төрүүлсэн. Яагаад вэ гэх юм бол ихэнхдээ иймэрхүү гэмт хэрэг үйлдсэн хэрэгтэнгүүд бол хэргийн газар руу буцаж ирж ямар нэгэн зүйл болсон эсхийг шалгахаар ирдэг. Тэгэхээр Зоягийн хувьд болохоор ингэж буцаж ирж байгаа нь бол цагдаа нарт маш сэжигтэй санагдсан байгаа. Ингээд цагдаа нар бол хамгийн түрүүнд Зояг байцаалт авах хэрэгтэй байна гэж цагдаагийн газар руу авч явсан. Түүнээс албан ёсны байцаалтыг авч эхэлсэн. За амь насаа алдсан Мартелийн хувьд болохоор 1987 онд төрсэн маш ухаалаг, чадварлаг гэдгээрээ бол хүмүүст танигдсан тийм залуу байсан. Тэрээр Америкийн нэгдсэн улсын агаарын хүчинд 6 жил алба хаагаад үүнийхээ дараа мэдээллийн салбарт ажиллаж байгаад ахлагчийн зэрэгтэйгээр ажилласаа гарсан байсан. Тэгээ түүний хувьд болохоор ажиллаж байх хугацаанд маш олон шагналуудыг хүртэж байсан. Тэгээ Америкийн нэгдсэн улсын агаарын хүчинд бол заавал толгой сайтай, маш ухаантай тийм хүмүүс л тэнцэж ордог гэдгээр алдартай байсан. Тэгэхээр Мартелийн хувьд бол маш толгой сайтай тийм залуу байсан гэсэн үг. За ажилласаа гарсны дараа болохоор Мартел яг өөрийнхөө сонирхлоор хөгжмийн салбарт орж Cardin гэсэн тайзны нэрээр рэперийн карьераа эхлүүлсэн байгаа. Тэгээд тэр Sony-гийн охин компанитай гэрээ байгуулж идэвхтэй уран бүтээлүүдээ хийж эхлэн Сан Антониогийн хөгжмийн ертөнцид идэвхтэй оролцож өөрийн студийг нээгээд тэг студидээ бусад уран бүтээлчдийн дууг бичиж өгдөг тийм ажлыг хийж исэн байна. Түүнийг таньдаг хүмүүсийн хэлснээр бол Мартел даруухан ухаалаг хичээнгүй тийм залуу байсан гэж ярьсан. Тэгээд түүний хувьд болохоор Бейонсегийн маш ойрын буюу үеэл байгаа. Гэхдээ хизээч өөрийгөө Бейонсегийн хамаатан гэдгийг хүмүүст бол ярьдаггүй байсан, энийгээ баг нуудаг байсан, ерөөсөө сүржгэндэггүй байсан гэж хүмүүс ярьсан. Хэдийгээр би Бейонсегийн хамаатан гэд ярих юм бол магадгүй урлагийн салбарт түүнд янз бүрийн давуу талууд гарч ирэх боломжтой байсан ч гэсэндээ үүнийгээ бол тэр бүр ярьдаггүй, яг ойр дотны хүмүүстэй л ярьдаг байсан байна. За Мартел болон түүний салсан эхнэр Зоя хоёр анх бүр 10 настайдаа танилцаж найзалж эхэлсэн байгаа. Тэгээд ахлах сургууль төгснөөхөө дараа бол тэр хоёр үерхэж эхлээд 2007 онд гэрэлсэн. Гэвч түүний амнаас хохирохоос өмнөх 2 жилийн хугацаанд бол тэр хоёр тусдаа амьдраад тэгээд гэр нь бол гэхдээ ойрхон байдаг учраас байн хоорондоо уулзалдаж ярилцдаг байсан. Харин тэр хоёр болохоор гэрэлснийхээ дараа хамтдаа худалдаж авсан байшингаа бол түрээслүүлээд хоёулаа юм өөр байшинд амьдраад түрээсийн мөнгөө бол хуваагаад тэгээд ингээ амьдарцгаадаг байсан байна. Тэгээд Зоя болохоор нөгөө нөхрийнхөө гэрлүү хайж ирсэн тэр өглөө болохоор бүр маш олон удаа түүн рүү залгаад мессеж чээд имэйл бичсэн ч гэсэндээ ерөөсөө ямар ч хариу ирэхгүй байсан учраас гайхаад тэгээд өөрийнхөө биеэр тэдний гэрлүү ирсэн нь бол энэ байсан. Тэр хоёрын хувьд болохоор 1 сарын 22-нд хамгийн сүүлийн удаа хоорондоо мессеж бичлсэн байгаа. Тэгэхээр цагдаа нарын үзэж байгаагаар ер нь Мартел тэр өдөр амь насаа алдсан байх магадaltaй юм байна гэж үзсэн. Тэгэхээр ер нь амь насаа алдаад 3-4 хонцсон байх магадaltaй гэж ер нь бол үзэжсэн байгаа. Мөрдөн байцаалтын явцад хуршүүдээс авсан мэдүүлэг нь бол энэ хэрэг дээр маш чухал нөлөө үзүүлсэн. Доод давхрын нэг эмэгтэй хэлэхдээ тэр өдөр Мартелийн байшингаас маш чанга
маргалдаж байгаа тийм чимээ гарч исэн. Маш чанга маргалдаж исэн учраас ер нь сүүлд нь бас хэрэгтэй болж магадгүй гэж бодоод нууцаар тэр хоёрын хэрэлдэж байгааг бол бичиж авсан байсан. Тэгээ энэ бичлэг нь бол мэдээж яг тэр аллагын шууд нотлохоо биш ч гэсэндээ Мартелийн байранд бол эмэгтэй хүн байсан. Тэгээ Мартел эмэгтэй хүнтэй маргалдаж байсан нь энэ бичлэгээр бол баталгаажсан байна. Мөн эсрэг талынх нь айлын хурш эмэгтэй нь тэр шөнө хөл нүцгэн нэг эмэгтэй Мартелийн хаалгыг маш хүчтэй цохиж байгааг нь харсан гэж хэлсэн. Тэгээ цагдаа нар болохоор тэр эмэгтэйгийн гадаад байдлыг нь дүрслүүлэхэд тэр эмэгтэй Зоятой бол бүр нэлээд төстөө дүрслэгдэж байсан. Тэгээ Зоя болохоор өөрийнхөө мэдүүлэх яг Мартелтэй яагаад гэр бүлийн харилцаа нь муудаад тэр хоёр салахад хүрсэн бэ гэдгээ тайлбарлахдаа Мартелийн амьдралын хэв маяг бол ажлаасаа гараад хөгжмийн салбар руу орсноос хойш бол нэлээд өөрчлөгдсөн. Хөгжмийн хүрээллийн хүмүүс олоод тэгээ бас гэртээ буу худалдаж авч байгаа нь бол түүнд ерөөсөө таалагдахгүй байсан. Эннээс болоод тэр хоёрын харилцаа бол нэлээд муудаад амьдралын хэв маяг ер нь таарахгүй юм байна гэж үзээд салахад хүрсэн гэж байцаалтанда хэлсэн. За ингээ мөрдөн байцаалт бол цаашаа үргэлжлэхийн хэрээр яг энэ хэрэгт Зоя биш харин өөр нэг эмэгтэй бас хамааралтай болох нь гарч илэрч эхэлсэн. Тэгээ энэ нь юу вэ гэх юм бол тэдний байрны камерын бичлэг дээр нэг эмэгтэй нэг гартаа гар буу нөгөө гартаа гар утсаа барьчихсан коридороор алхаж яваа нь бичигдсэн байсан. Тэгээ энэ эмэгтэй болохоор Зоя биш өөр эмэгтэй байсан болохоор цагдаа нар Зояд энэ эмэгтэйгийн зургийг нь үзүүлээд энэ хэн болохыг нь таних уу гэд асуусан. Тэгсэн чинь Зоя болохоор тэр түүнийг таньнаа. Энэ бол Саша байна. 21 настай залуу рэпер Мартел сүүлийн хэдэн сарын хугацаанд үерхэж байгаа түүний найз бүсгүй нэ гэж хэлсэн. Зоя хэдийгээр нөхрөөсөө салаад удаагүй ч гэсэндээ тэдний харилцаа бол найзуудынх шиг байсан гэж хэлсэн. Тэгээ тийм учраас бол өөртөөхөө тухай элен далангуу хоорондоо ярилцаж зөвлөгөө авдаг байсан учраас Мартел бол түүнд Сашатай үерхэж байгаа тухайга мөн сүүлийн үед харилцаа нэлээд тэмхэн байгаа тухайга хүртэл ярьсан байсныг нь Зоя цагдаа нарт хэлсэн. Мартел хэлэхдээ Саша өөрийн хүснээрээ амьдардаг. Тэг Мартелийн гэрт бол байнга л янз бүрийн хүмүүс дагуулж ирээд шоуддаг тухай. Энэнд нь Мартел бол нэлээд дургу байдаг тухайга хэлсэн байсан. Гэхдээ бол Сашагийн карьерийг бол дэмжихийг маш их хүсдэгэ гэж Мартел Зояд ярьсан байсан. Цагдаа нар Мартелийн утсан дээр нэгжлэг хийж үзэн ер нь бол хэрэг гарсан өдөр Саша Мартел хоёрын хооронд юу болсон тухай таамаглал гаргаж эхэлсэн байна. За цагдаа нар болохоор ямар таамаглал гаргасан бэ гэхээр Саша болон Мартел хэрэг гардаг өдөр буюу 1 сарын 22-нд Мартелийн гэрт хоорондоо бол маш ширүүн маргалцсан. Тэгээ энэ үеэр болохоор Саша Мартелийн бууг нь гартаа авчихсан. Тэгэнгүүт нь Мартел болохоор Сашаг гэрээсээ түлхэж гаргаад хаалгаж хожилчихсан. Гэвч Сашагийн цүнх эд зүйлсүүд нь гэрт нь үлдчихсэн байсан болохоор Саша тэдний хаалгыг буцаж ирээд бол маш хүчтэй тогшиж эхэлсэн. Энэ үед нь Мартел чи гартаа байгаа над бууга буцаагаад хэрэг өгөх юм бол би чиний эд зүйлсийг чинь гаргаж өгөөд хаалгаа онгоолё гэж хэлсэн. Гэвч Саша бол шууд хаалганы гаднаас буудсан гэж үзэж байгаа. Тэгээд яг энэ бууны суманд бол Мартел толгоодоо оногдож хаалганыхаа ойролцоо унаж нас орсон байна гэж цагдаа нар үзсэн байна. Мартелийг буудсныхаа дараа бол Саша хэрэгээ нуухын тулд Зоя болж жүжиглэн цагдаа руу залгаж мэдээлэл өгсөн байна. Тэгээ яг анх цагдаа нар болохоор дуудлага авахдаа нэг эмэгтэй залгаад найз залуугийнхаа гэрт ирсэн боловч хаалганых нь энд ингээд сумны орон байна. Тэгээ хаалгаа онгоолж өгөхгүй байна гэж хэлсэн байсан. Тэгээ энэ дээр болохоор яг Зоя болж жүжиглэж байгаа нь бол сонсогдчихсэн. Гэхдээ камерны бичлэг өрөөнд үлдсэн байсан хиймэл хумсны үлдэгдлээс бол ДНХ шинжилгээ авахд энэ нь бол Сашагийнх болох нь тодорхой болсон байна. За тэгээ Сашагийн хувьд болохоор өмнө нь маш олон хэрэгт холбогдож байсан нь ил болсон. 2019 онд гэтэл Харт амхны 8-ны үеэр хүн амны хэрэгт бас орооцолдчихсэн нь ил болсон. За ингээд цагдаа нарын хувьд болохоор Сашагийн хэрэгтэй бол холбоотой юм байна гэж үзээд түүнийг баривчлах тушаал гаргуулад түүнийг баривчлах гад очисон боловч Саша бол аль хэдийн оргон зайлсан байсан. Яагаад гэх юм бол яг Сашаг с ิจ гтэй юм байна гэдгийг батлах нотлох хүртэл 2-7 хоног зарцуулсан байсан. Тэгэхээр энэ 2-7 хоногийн хугацаанд бол Саша хангалттай зүгтэж амьдсан байсан. Тэгэд Мартелийн Бейонсетэй холбоотой хамаатан садан гэдэг нь бол ил болж хэвлэл мэдээллүүдээр маш их мэдээллүүд цацагдаж эхлэн мөн Сашагч гэсэндээ
энэ хэрэгт холбоотой гэдэг мэдээллүүд цацагдаж эхэлсэн. Энэ үеэр бол Саша өөрөө хэрэгээ хүлээгээд цагдаагийн газарт бол буцаж ирсэн байгаа. Тэгээ түүний хувьд болохоор буцаж ирж байгаа шалтгаанаа хэлэхдээ би угаасаа ингэж гэр бүлтэй манай гэр бүлийнхэн аав ээжд маань муу зүйл тохиолдож магадгүй юм байна гэж айсан учраас би өөрөө ингэ цагдаагийн газар буцаж ирлээ гэж хэлсэн байгаа. За ингээд 2023 оны 8 сарын 23-нд бол Сашагийн шүүх хурал нь эхэлсэн. Саша өөрөө бол тайлбарлахдаа энэ ерөөсөө санаатай хэрэг байгаагүй. Би зүгээр л түүнийг айлах гад хаалганы гаднаас ингээд санамсаргүй гохоод арчихсан. Тэгэхэд ингээ яг түүний толгойд онсон байна гэж хэлсэн. Гэвч прокурор бол үнийг нь баримттайгаар няцаасан байгаа. Яг буудил гэж ингэж буудахгүй бол чимээ гарч байгаа зүг рүү чиглүүлж буудахгүй санамсаргүй гох дарагдаад хизээч ингэж түүний толгойг онох боломжгүй гэж хэлсэн. За ингээд эцэст нь шүүгч тангарагтны шүүх зэрэг Саша Аскарыг буруутайд тооцож 2023 оны 9 сарын 1-нд 55 жилийн хорих ялыг оноосон байгаа. Тэгээ түүний хувьд болохоор 25 жил хоригдсныхоо дараа буюу 2048 онд давж заалдах боломж нь нэгдэхээр ийм ялыг авсан байгаа. За ингээд өнөөдрийн та бүхэнд ярьж өгсөн хэрэг маань энэ түрээд өндөрлөж байна. За тэгээ энэ хэргийн хувьд болохоор ямар ч гин буруугүй Зоя буюу хохирогчийн хуучин эхнэр бол энэ хэрэгт хардагдах, сэрдэгдэх боломжтой байсан, бүр ингээ үгэрч зогсохгүй гин буруутайд тооцогдох боломжтой байсан ийм хэрэг байсан боловч баримт нотлохоонууд байсан учраас камерын бичлэгүүд бас хөршүүдийн гэрчлэл байсан учраас яг жинхэнэ хэрэгтнэнд баригдаж чадсан ийм хэрэг байгаа. Зоя болоод Саша хоёрын хувьд бол гадаад үзмжээрээ нэлээд төстэй тийм эмэгтэйчүүд байсан учраас энэ хэрэг дээр Зоягийн хувьд бол андуурагдаж ингэж хэл сэргээр гүтгэгдэх маш өндөр эрсдэлтэй байсан боловч цагдаа шүүх болоод яг баталгаан нотлохооны өмнө хэрэгтэн баригдаж яг гол буруутны гэмт хэргийнхаа шийтгэлийг амссан ийм хэрэг байлаа. За тэгээд энэ хэргийн хувьд болохоор яг Бейонсегийн хамаатан амнасаа алдсан гэдгээрээ бол маш их олонний анхааралд орж исэн ийм хэрэг байгаа. Тэгээд сувг дээрээ subscribe дарж амжаагүй байгаа бол subscribe дараад дэмжээрэй. За ингээ өнөөдөр ч гэсэндээ миний бэлдсэн хэргийг сонссон та бүхэндээ маш их баярлалаа. Удахгүй эргээд дараагийн дугаараар уулзцгаая.